Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Өнөөдрийн онцлог зочныроо бид Монгол улсын 32 дахь ерөнхий сайд авсан намсрын оюун эрдэнэг урьлаа. Та сайхан уурчж байна уу? Сайхан уурчж байна уу? Бидний ярилцлага Монголын үндэсний олон нийтийн телевиз болон радиогоор давхар явж байгаа. Тэгээд анх удаага манай студид хүрэлцэн ирж ярилцлага өгөх гэж байгаа танд баярлалаа. Тэрхэн сайд туснаас хойш бас хөвлөлт энэ том хэмжээний ярилцлага өгөх цар тахлаас ахуулаад дайн тулаан гэс цагч байсан гэлтэй. Нөгөө талаараа одоо бас дүгнэж ярих чинь нэлээдгүй тийм олон үйл явдлууд тодорхой хугацаа авсан. Тодорхой хугацаа авсан гэрлээ. За би шууд олонний анхаарал татсан асуултаас эхлэе. Нүүрсний хулгай гэдэг сэдвээр сая 3 сарын өмнөөс үнэхээр ирчээ авлаа. 12 сарын 5-наас эхлээ талбай дээр 20-од хоног хүмүүс хүүтэн цэмтэн дээр идэр өсөн хүүтэнд хэвтчихсэн. Үүнээс хойш 3 сар өнгөрлөө, өөр орлоо, цагаан сар болох гэж байна. Хүмүүс нөгөө үр дүн гэж хэлэхэд байна л да. Шүүхэр хэрэгүүд нь хэр шийдэгдэж байгаа юм бол хэдийгээр та шүүхэд инг тиг гэж заавар өгөх эскуч гэсэн Монгол улсын хамгийн өндөр мэдээлэлтэй эрх мэдэлтэй хүний хувьд энэ хэргийн шийдэж байгаа процесс яаж явж байгааг нийт мэдээлэх үү? Австралийн хувьд одоо авилгалтад тэмцэх газар дээр шалгагдаж байгаа гэсэн үг. За авилгалтад тэмцэх газар дээр дөрвөн багц асуудлаар хэрэг үүсээд 70 орчим хүнийг сэжигтнэр татаад за зарим нь ялагчаар татагтаад ингээд шалгагдаж байгаа ийм одоо үе шатндаа явж байгаа гэсэн үг. За ингээд энэ яах вэ гэхээр прокурорын хяналт руу орж ирнэ. Прокуророос шүүхэд шилжүүлэх хэсгийг шийднэ. Хүн хилмэгдүүлж болохгүй. Хуулийнхаа хүрээнд эрүүгийн хуулийн одоо эрхцүүн хэм хэмжээний хүрээнд яралтай арга хэмжээ ав гэдэг зүйлийг бол бидний хувьд одоо байнгын засгийн газрын урал дээр бол мэдээлэл авчихсан. Ийм төвчөндөө явж байна. Аа нүүрсүүл ер нь дотор нь 3-аас 4 ангилж шалгаж байгаа юм л. Нэгдүгээрт бол худалдаа авалтууд. Хоёрдугаарт одоо оптик буюу урьдчилан борлуулсан нүүрснүүд. Хоёр оптик гэрээг ил гарахгүй үлдээсэн шүү дээ. Иргэний асуулт асууж байгаа шүү би. Тэрийг та хэзээ зарлах юм бэ гэдэг. Оптик гэрээнээс ил гаргаагүй гэрээ бол үлдээгүй. За тэгээд олборлолтын одоо компанитай холбоотой асуудлууд. Одоо бидний ярьдгаар жижиг тавталттай холбоотой асуудал боёо. Тэ нөгөө мөрөгцөг алга болсон. Боёо. Нэг уул бүтнээр алга болчихсон. Тий, хил дээр одоо бүтэлгүй нүүрс гарч ирсэн хэсэг тухайн асуудал. Тэгэхээр энэ асуудлууд бол одоо нэлээд эрчимтэй шалгагдаад явж байгаа юм. А засгийн газраас шаардлагатай мэдээллүүдийг гаргаж өгөөч гэж авилгалтад тэмцэх газрын удирдлагууд бидэнд хандсан. 5-7 компани байгуулагдсанаас хойших засгийн газрын бүх тогтоол, засгийн газартай холбоотой бүх баримтчлуудыг бол бидний хувьд бол гаргаж өгч байгаа. За нүүрсний хулгайтай холбоотой ингээд үйл явдлыг ингээд цаг хугацаар нь эрэмблээд үзэхээр та эхлээд 22 оны 4 сард нүүрсний хулгайг өөрөө зарласан. За тэгээ харж хахад намар 10-11 сард долларын урсгалыг нэмэгдүүлнэ, валютыг нэмэгдүүлнэ гэдэг нэрээр эрдэнэс тавталхад бэ томилсон. За тэгээд түүний араас тун удахгүй чагсаал болсон гэж харахаар энэ яг органик чагсаал мөн байсан уу? Зохион байгуулалттай байсан юм шиг харагдсан юм шүү дээ. Хэрв зохион байгуулалт байвал таныг өөрөө бас зохион байгуулсан юм шүү дээ гэсэн юм хардлага байгаа. Тавталгаа компанид онцгой төглөм тогтоох гэсэн одоо шийдвэр гаргаад 5-7 удирдлагыг л өөрчилсөн шүү дээ. Бэт томилгдсон тий. Тий, тэгээд л тэрнээс чинь хойш нэг 4-5 оны дараа чагсаал болсон. Засгийн газар хэд хэдэн удаа авилгалтай холбоотой ийм том мэдээллүүдийг хийсэн л дээ. Тэгэхээр мэдээж тэр бол 2-3 юм шалтгаантай чагсаал болсон. Нэгдүгээр нийгмийн маш их тийм одоо бохирдол үүссэн ийм органик ийм давлгаа үүссэн. Тэр мас дийлэнх нь уу? Тэр үл дийлэнх. За ингээд эхний 1-2 өдрийн чагсаал ямар их хэмжээний юм одоо нүүрсний лоувер явцсан бэ гэдгийг олон нийт одоо засгийн газар мэдээллүүдийг задлалны дараа одоо илүү мэдэрч бохимдсан гэсэн үг. Бугширцсан юм хатгийг задлахаас л харахгүй шүү дээ. Тэгэл одоо задлах цаг нь эрдэнтений 49 дээр онцгой төлөм тогтоож байсан яг тэр эрхцүүн дагуу 5-7 дээр одоо онцгой төлөм 6 сарын хугацаанд тогтоогод тэгээд тэнд байгаа бүх баримтуудыг олон нийтэд илгээсэн гэсэн үг юм. За жагсаал сүултээ жагсаалыг ашиглах гэсэн ийм хэсэг нөхцөл гарч ирсэн. За тэрийг бол би одоо бас хэлхэн зүйтэй ялгаа энэ бодиттой байдал юм чинь. Нэгдүгээр 5-7 компаниас халагдсан ган хуйг болон Монголын оюутны холбооны үе удирдлагууд тодорхой хэмжээний санхүүжилт босгож жагсаалд оролцсон. За энэ бол засгийн газрын ийм эсрэг жагсаалыг одоо урайлж эхэлсэн гэсэн. Шалгагдаад эхлэнгүүт одоо байгаа энэ нүүрсний хулгай
тэмтлийг саармж болох гэсэн ийм одоо зорилго агуулсан төлөв болсон. За гав уйгэл өөрөө Монголын оюутны холбоог одоос удирдахжээсэн. Удаан жаргал бас Монголын оюутны холбоог удирдахжээсэн. За сүүлд нь одоо Монголын оюутны холбооны одоогийн ерөнхийлөгч аа гэчээ та. Энэ бүх одоо хүмүүс бол 5 толгой компанид бөөнөрөө томилогдож тендер авдаг гэсэн хүмүүс. Одоо шалгагдаж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр энэ нэг хэсэг нөхдүүд дээр бол их тийм хүнд туссан л да ер нь бол. А оюутнуудыг одоо дотор байраар нь явах одоо сүлжээ хийх мөнгө тараах ийм асуудлууд бол болсон. Гэтэ энэ бол нөгөө билэж дийлэнх нь органик гэхдээ ийм зохион байгуулалт нөгөө давхар нөгөө гой дагж үзүү гэдэг шиг ийм асуудлууд болж нийгмийн бүхэмдэл дээр зориулж зорилгыг одоо улс төрийн зорилгоор жигсаалыг ашиглах гэсэн ийм хэсэг нөхдүүд гарч ирсэн. За мэдээж одоо манай сөрөг хүчнийхэн оролцсон. Одоо тэрвэл одоо сөрөг хүчнийхээ л ажлыг хийсэн гэсэн. За дээрээс нь энэ коинтой холбоотой нөхдүүд оролцсон. А яагаад гэхээр хохирогчдын маш тийм том одоо асуудлууд гарч ирээд коинтой холбоотой асуудлууд дээр мөрдөн шалгах үйл ажиллагаанууд хийгдэд эхэлсэн байсан ер нь бол. Гэтэ энэ бол одоо ч эхэлж байгаа юм шилдэ. Бараг жилийн өмнөөс эхлээд явж ирсэн асуудлууд. А ингээд хүндрээд эхэлсэн. Энэ магадгүй одоо тэр нүүрс гэдэг сэдвэн тэр хэргийг бас замхруулахад хэрэг болж магадгүй гэж бодсон уу? Бас тийм юм хэсэг нөхдөд бол одоо гарч ирсэн. За дээрэс нь одоо энэ жижиг таван толгой гэдэг юм анхаарлын төвөөс гадна үлчээд байна. Жижиг таван толгой буюу өмнө говь дээр байгаа тэр таван толгой одоо компани асуудал бол лоурийнхаа хэмжээгээр энэ том таван толгойтойгоо бараг дүүтгүүлсэн хэмжээний асуудал гарч ирнэ. А нөгөө мөрөгцөг алга болсон асуудал, за тээвэрлэлтэй холбоотой асуудлууд ихэнх нь одоо энэ жижиг таван толгой гэдэг асуудал дээр үүснэ. Улсын их хурлын гишүүн Ажна Батэрдэнэ гэж бас нэг манай одоо нэг том жижиг толгойч нь түүний өмч. Тий. Одоо уул нь өмч биш л дээ. Тэгээ яг нөгөө орон нутгийн өмчд гэхдээ дотор нь ховтой зүг үү? Яг бид бүгдээрээ тэгж ойлгодог. Аа бодит байдал дээр бол яг үгээр ерөөсө тэр хүний л 100% өмчлэн. За тэр байтугай одоо Монгол Ардын нам талаас одоо томилгожсэн хүмүүсийг нь ч тэр хүн томилсон, Ардчин нам талаас томилгожсэн хүмүүсийг нь ч тэр хүн томилсон. Аа тэгээ тэнд чинь ямар ч бүртгэл байхгүй. А ямар нэгэн байдлаар худалдаа авалтын ямар ч баримтууд байхгүй. Харахад олон нийтийн компани. Гэхдээ энэ үл зүгээр л одоо ийм далд эдийн засгийн бас нэг тийм том хөшүүр бол жижиг таван толгой. За жижиг таван толгой дээр бид нэр давхар бас онцгой төлөв тогтоосон шүү дээ. Нөхрийн хувьд бол энэ чагсаалыг бол одоо санхүүжлэхт бол онцгой үр гүйтдэгсэн. За энийг бол би одоо шулуухан хэлчихэн зүгтээ. За тэгээд дээрэс нь одоо энэ нэг оюу толгой Эрдэнтийн 49 хөгжлийн банкны эрх ашиг нь зөрчигдөж байгаа нөхдүүд бол засгийн газрыг одоо бас боломжгүй унгаачиг нүүрсний хулгаар тэмтлийг саармжуулах гэсэн ийм одоо зорилго агуулсан төлөв болсон. За гэхдээ манай иргэдийн хувьд бол бас юм би нанта цанта ойлгодог бас их тийм одоо ухаалаг бүх зүйлүүдийг л ер нь мэдэрчээдэг юм ард түмэн юм. Тэгэхээр тэр одоо органик гэсэн чагсаалыг улс төрийн зорилгоор ашиглахыг хүссэн хүмүүсийн зорилго бол бийлээг. Хатаатын санхүүжилт байсан гэж хүмүүс ам дамж яриадсэн шин. За энэ нягтлагдж байгаа зүйлүүд бол байгаа. Гэтэ нэг би одоогор бол ярьж болохгүй. Хоёлаа дараагийн асуудал хөгжлийн банк руу оръё. Сайн ингээд их хурл дээр нотлох баримт шинжилэн судлах нэлтээ сонсголыг харсан чинь тусдаа хуйлтай хараат бус эх орны хөгжүүлэх гэжсэн хөгжлийн банк маань нөгөө бид нар чинь алтан үеийн ерхий сайд биш экспортыг дэмжиж импортыг орлон 888 төсөл гэж байгаа л энэ зээлүүд өгч эхэлсэн шүү дээ. Нөгөө зээл авсан нөхдүүд маань сайхан казино тоглоо явцсан бах юм. Тэгээд дээрэс нь зүгээр ахトゥ хамаатан садан хүрээл дурын хүн болгондоо мөнгө шилжүүлсэн бах юм. Үр зээлээ дарцсан бах. Нөгөө үйлдвэр ерөөсөө өгчөөгөө. За тэгээд ингээ харахаар эсрэгээр та бүхэн жилийн өмнө хөшлийн банк ярьжсэн юм тий. Бондоо төлж чадахгүй болсноос эхэлж хөшлийн банкыг ярьлаа штэ. За жилийн дараа арс яхаа бондоо төлцсөн байна. Сэхил ам олны дэмжлэгээр овоо их ягаа Чингис хаандын нэг хэсэг үрийг төлцсөн маш байна. Ер нь хөшлийн банк байх хэрэгтэй мүү? Яг надад асуулт чинь олон улсын валютын сан гэн одоо удирдлагууд надад тавьсан. Ийм хөшлийн банкыг бол татан болох хэрэгтэй. Тэгэхээр татан болгочихар нэгдүгээрт энэ өрөө төлөгдөх төл эрсдэлтэй болж хувирна. Хоёрдугаар цаашдаа хөшлийн банк дахиж байгуулагдах боломж туулийн хомс болно шүү дээ. Нэг өөрөлөл ийм томоохон төслүүдийг санхүүжүүлэх зүйл
хүнд болно гэсэн механизм байхгүй болно гэсэн. Хөрхийн хөшлийн банкныч буруу яах вэ? Түүнийг удирдахчсэн төлөөлж байсан улс төрчдийн. Яг тэ нөгөө л нэг задгаа явсан л 30 жилийн маань соёл нөлөөлж байгаа юм л та. Хөшлийн банкны одоо хэрэг бол хамгийн их олон оролцогч орсон юм хэрэг болж байна л та. Нөгөө талаа улсын их хурлын энэ сонсголч гэсэн баримтуудыг шинжилэн судлах юм дүгнэлт гаргаж ийн гэдэг нь олон нийтийн анхаарлын зүгт орулж байна гэсэн үг. Тэрнээс тэнцээ шүүн тасалх ажиллагаа явуулаад байгаа биш. Засгийн газар өнөөдөр ингээд гаргаж яагаад ингээд задлаад л байна. За намайг бас зарим хүмүүс шүүмжилдэг. Ер нь зарланаа. Ил тод болгоноо гэдэг үгийг их олон давтаад байна. Яг тэр энэ өнөөг ерхий сайдын хувьд хийж чадах зүйл маань л энэ учраас л би олон давтаад байна. А цаашдаа ч би олон асуудлуудыг ил тод болгоод л явна. Яг тэр энэ өөрөө хөгжлийн банкны асуудал засгийн газар дангаараа шийдэж чадахгүй шүү дээ. Одоо энэ чинь бид нар самура бондын үрийг өөрөө төлөх хэмжээнд очиад нэг их найдын иргэн төлөлт хийчлээ шүү дээ. Энэ яагаад гэхээр хил мэдээллийн таад байсан тул олон нийт энийг анхаарал нь оруулж байгаа учраас тэр олон нийтийн нийгмийн шахалтанд орж одоо тэр хүмүүс маань үндсэндээ зээлээ төлчихнэ гэсэн үг. Дотооддоо бид нар бас ингээд бүр BBC-гэр гараал авилгаа ингээд ил гараал илчлээ дээж байгаа маань өөрөө манай доллар олж ирэх урсгал гадаадын хөрөнгө оруулалтыг татхад хүн амьтны үргэжчих вэ айчих вэ гэдэг ийм боломжл бас байна. Бид нар ил тод байгаад ах тусмал хөрөнгө оруулалт ирнэ. А би их баяртай байгаа зүйл бол саяны нүүрсний хулгайтай холбоотой асуудал дээр бол өмнө нь бараг 4-5 жил бид нар яриад төдийлөн анхаарлын төвд ороагүй байсан энэ системийн авилгын асуудлаар олон нийт бараг бүтэн олоод харцчих шиг болсон. Тэгэхээр л энэ асуудал шийдэгдэнэ гэсэн. Аягад тэгэхээр олон нийтийн анхаарал сулгаад ирэх үед л яг үгээр шүүхэн шатанд ч юм уу завхрал явдаг. Гишүүн багта та шудраг орсны төлөө тэмцэжсэн. Дараа нь хэрэгжлэхин дарга болоод эрдэнтений асуудал. Тийм үү 49%. Тэгээд сүулт нь ерхий сайд болчоод оюутлын асуудал гээд ингээд нүүрсний асуудал гээд уг нь ингээд ирэлж ирийн иргэд бидний нүдээр харахад танд ерхий сайдын үед танхимтайгаа нийлээд бүх эрх мэдэл нь байгаа харагдаад байна. Тэгсэн мөртлөө та ордноос гадна хүмүүсийн тэмцлэг авах тухай нэг бус удаа хөндөж ярьж байгаа учраас энэний ард үнэхээр та ганцаараа та танхимаараа нийлээд ч тэмцэж чадахгүй ийм бугласан бүхсэн мафийн тогтолцоо шиг ийм зүйлс байд юм шуга гэдэг хардлага бас. Энэ 30 жил дотор их л олон юмнууд ингэж болж өнгөрсөн байгаа. Сайн ч юм их болсон. Аа, хувийн өмчтэй болсон. Олон намын отоо тогтолцоотой парламентын засгалтай болсон. За, чөлөө тэмдэлтэй болсон. Эдийн засаг бараг 17 дахин тэлсэн. Одоо өнгөрсөн хугацаанд. За, гэхдээ бас саар зүйлүүд бас байна. Тэрний үе гэхээр ер нь манайх чинь одоо экспортын 93% нь уул уурхай учраас уул уурхай төшөлдсөн юм далд эдийн засгтаа болцсон. За энэ нь хитгэн хүний гарт нууцаар иргэдэг нь маш ойлгомжтой болсон. А тэгээд тэр далд эдийн засгаар улс төрийн намыг санхүүжүүлдэг нь ойлгомжтой болж эхэлсэн. За энэ нь ингээд шүүх засаглал прокурорын байгууллагууд руу ороод тэгээд энэ албан бус бүлгэлээ албан ёсны төрөнд дийлхэ болцсон л байхгүй юу? Үнэхээр үү? За тухайлбал хоёлаа жишээ татчих уу? Тэр чинь бүхэл 30 жил ерөн дандаа л манай гүйтдэг засаглал чинь тийм хүч мөхсдөж л явсан. Хэрвээ хүч мөхсдөөгүй байсан бол юу боллоо гэж өнгөрсөн 30 жилийн засгийн газрын дундаж нас 1.5 жилийн настай байх юм. Манай засгийн газрын хувьд одоо гаргаж ийн асуудлуудыг тавьж байгаа нь юу вэ гэхээр энэ өөрчлөхгүйгээр цаашаа явахгүй учраас бидний хувьд бол огторох гэдэг бол хоёр дахь асуудал. Би нэг комментарьч ярьдаг юм. Яг л ихэнх ерөнхий сайдуд маань ер нь дандаа огцохгүй тулд явсаар байгаад энэ нөгөө нэг бүлгэлийнхаа барьцаанд орцсон ийм одоо дүр зөр харагдал та. Манай нөгөө нүүрс засийн одоо тоглогчд хамтдаа суугаад ингэж ярьдаг гэж байна. Тоглоомын дүрм огт өөрчлөгдөхгүй. Тоглогчд л өөрчлөгдөх юм чинь хүлээх хэрэгтэй. А тэрний үе гэхэлэр хинийг сонгох арт түмэн сонгуулаар шийтгэхгүй нь шийтгэхгүй гэсэн. Тэр нь тэд нар юу гэж боддгоо гэхээр нүүрс дэс хоёр байхад улс төрийг бид удиртнаа. Засгийн газрыг огтруулж чаднаа. Ерхий сайдыг тоглоомын утсан күгэлтэй болгож чаднаа. Тим учраас тэднийг л өөрчлөх амархан. Бид мөнх гэж хэлж байна гэсэн үг шүү дээ. Ер нь бол а өнөөдөр Монголын арт түмэн бид харин тоглоомынхоо дүрмийг өөрчлөх гэсэн. За, Эрдэнтений 49% та холбоо тасвахад засгийн газрын хэрэг эрхлэхийн дарга багта та энэ үйлдвэрийг төр тавьчирсан.
нөгөө талаас Монголын улс төрд эрх мэдэл хинд байна уу 30 жил яг энэ үйлдвэрийн томилгоог эрх мэдлийг улсын төсөв бүрдүүлдэг энэ мөнгөтэй холбоотой бүх асуудлуудтай орооцолцсон холбогдсон байдаг. Нөгөө талаасаа бас зоргийн иргэн содном даржаа нарыг хилмигдсэн гэж мэдээлэл хийхдээ та энэ хэрэг Эрдэнэ төлөвтэй холбоотой гэж хэлсэн байгаа санагдчихээн л та. Үнэхээр холбоо сүлбэ байна уу? Байвал ямар? Эцсийн буруу шүүх тогтооно. За шүүхэд гүйцэтгэх засаглал нөлөөлж болохгүй. За шүүх томилогдох процесс ямар байсан бэ гэхээр шүүхийг нөгөө Эрдэнтийн 49 хувийг авсан. Аа нөгөө одоо нүүрсний хэрэгт ороотлолтой байгаа нөхдүүд маань л томилсон гэсэн үг. Логикоор бууж байгааз. Яг энэ нэг нэг сэдвэр нь баг ярихад та бүхэн нэг цагч баг багтахаар юм оо том том сэдвүүдэлтэй тоомлоод ярихад бол за баг зөриг ирэх гэж эрдэнэттэй холбоотой асуудал бас гайхахар байгаа. Тэр чи одоо 98 он гэдэг чинь би яг оюутан болж байсан жил л дээ. Тэгэхээр 25 жилийн өмнө хэрэг. Тий, 25 жилийн өмнө. Буцаагаад ингээд ухраагаад яг тэр үеийн нөхцөл байдлыг ингээд одоо бодоод ингээд баримтчгуудыг ингээд хараад үзэхэд бол Тэр үед Эрдэнэтд онцгой төлөм тогтооцсон л байсан бас. 98 он шүү дээ. За тэр үед зөрөгд төтцсийн сайд байсан. Эрдэнэтийн удирдлага солигдох процесс явж байсан. А гэтэл тэнцээ болохоор одоо зөрчлүүд үүссэн. Яг го мэдээж би мөрдөн байцагч биш. Гэхдээ зүгээр ингээд нөгөө хэрэглийн сайдаар ажил, ерхий сайдаар ажиллаж байгаа хүний хувьд одоо логик дарааллыг ингээд хөөвөл нөгөө л баялгийн тэмцэл. За мэдээж яг энэ хэрэг бол ингээд нэг асуудал. Гэхдээ энэ олон жил их эдрэтэй явж байна. Зүгээр би бол дотроо одоо бидний яригадаад байгаа энэ авилгалын том систем үүсэх эхлэл нь бараг тэнд тавигдчихсэн юм шиг аа гэж би боддог. Нэгвэл зориг асарснаар алгацснаар тэр 98 оны 10 сарын 2-ны өдөр гэдэг бол шин тогтолцооноос гараад өөр тогтолцоо руу ороод харьцангуй системтэй явж байсан тэр цаг үе өөрчлөгдсөн юм шиг аа гэж би боддог. А тэгээ тэрнээс хойш илүү тийм нэг системийн авилгал гэдэг юм явсан юм биш байгаа. Ингээл тэр өдрөөс хойш зис гэдэг нэг юм том асуудал гарч ирсэн. За ингээд зисийг ер нь бол одоо хянсан улс төрийн бүлэглэл хүчтэй. Тийм учраас ингээл одоо Эрдэнэтийн удирдлагуудын төлөх үе үеийн юм одоо том тэмцлүүд явсан. За шулуухан хэлэхэд одоо үе үеийн ерхийлөгч нар одоо Эрдэнэтэд бараа шахдаг гэдэг юм одоо домог яриа явдаг гэсэн шүү дээ. За тэгээл нөгөө нэг гам бөмбөлөг шахсан гинлээ. Цэсийн трейдер компаниудыг нь тэр авсан гинлээ гэж явдаг нь. Өнөөдрийн нүүрсний хулгааны анхдагч их сөрөхгүй юу? Ер нь бол тэр үед Эрдэнэтээс өөр чинь баг байгаагүй тэгээд өмч хөвчлөл яг уу явсан. За өмч хөвчлөл бол нийгэм шилжээд нэг 470 орчим одоо улсын үйлдвэрийг хөвчилсэн. Тий одоо ингээл улс төрд нөлөө бүхий хитгэн хүн л одоо нийгмийн хагас 100 жил бүтээсэн баялагийг хувьчлаад авцсан. За хувьчлал бол зөв. Тэр чинь хувийн өмчтэй болж байгаа нийгэм юм. Энэ өнөөдөр юунд гай болоод байна вэ гэхээр бид нар ч бол дараа дараагийн одоо энэ төрийн өмчтөөр байгаа энэ өмчүүдийг олон нийтийн одоо эзэмшлэлд оруулаад хувьчлах гэхээр итгэхгүй байгаа та олон нийт. Гэхдээ яг л ийм юм болно шүү дээ. Сая банкны IPO дээр яг тийм. Гэхдээ яг л тийм асуудал. Тэгэхээр энэ өөрөө нэг юм үйл явдал ямар тийм хор давуртай байдгүй гэдэг нь ч сарагч юм. Тэгээд тэр 98 онд эхэлсэн Энэ Эрдэнэттэй холбоотой зэстэй холбоотой асуудал энэ том одоо албан бус бүлгэлийн систем явж тэрнээс ч хойш бараг 18 жилийн дараа Эрдэнэтийн 49 хувийн энгийн хувьцааг засгийн газар өөрийнхөө давуу эрхээс татгалзаад төр тодорхой хэмжээний санхүүжилтийг гаргасан атлаа тэрийг засгийн газрынхаа 1-2 сайдаас бусад сайдад хэлэхгүйгээр сонгуулаас 2-3 хоногийн өмнө их хурл мэддэхгүйгээр Засгийн газар татгалцаад хувьчлаад авцсан асуудал. Та сайхан бэлэг ерхий сайдын шийдвэр ярьж байна тийм үү? Тий, сайхан бэлэг тухайн үед ерхий сайд байсан. Сонголоос нэг өдрийн өмнө гарсан шийдвэр. Эхлэн процесс нь бол нэг сар орчимын өмнөөс эхэлсэн. Гэхдээ их тийм хурдан явсан л даа. Жишээлбэл энэ яг схемийг би тэгэл гаргаж ирж тайлбарлаж байсан. Яг зүгээр яг энэ яагаад схем их тийм чухал вэ гэхээр энэ ерөөсө 2 сараас 6 сар хүртэл ерөөсө нэг 4 сарын дотор л энэ бүх гүйлгэнүүд хийгдсэн. Босон их сурвалжууд бол их өөр. Нэг үгээр хэлбэл тэрийг бол 1% өвчлөж юм уу? Ганц ерхий сайд шийдэх бол боломжгүй. Нэг үгээр хэлбэл тэнцээ тагнуул оролцсон. Шүүх оролцсон, прокурор оролцсон, ерхийлэгч оролцсон. Ийм одоо системэлтэй ер нь бол. Тэгэхээр энэ юу вэ гэхээр
би нэг сая яриад байгаа. Альбом бус юм төрөөсөө том ийм одоо бүлгэлэл байна гэдэг нь 98 онд илэрчсэн тэр асуудал явж бэгцээр байгаа. Сая Эрдэнэтийн 49%-ийг одоо улсын мөнгөөр хувьд авах хэмжээний ийм том лобби болж босч ирсэн байна гэж хэлээд байгаа маань тэр. Тэгэхээр яг одоо энэ бүх асуудлууд ингээд явж байна. Шүүх тэр Эрдэнэтийн 49%-тай албатай энэ асуудал очисон. Одоо яаж ч тийг хэдүүлээ хамтдаа нүд цавчлагуу харна. Шүүхэд нөлөөлөх гэж байгаа шалтгаан биш, зүгээр л олон нийт ажигласаа гэж үзэж байгаа. Хөгжлийн банктай холбоотой асуудал шүүхэд очисон. Одоо шийдэгдэнэ. А нүүрсний хулгайтай холбоотой асуудал одоо мөрдөн байцах шатанд явж байна. Шүүхэд очино. Мөрдөх байгууллагын хувьд л ер нь ажиллая гэж өчтгөл юм лээ. А гол нь шүүхтэр гин бурууг эцэлэн шийдэх одоо үндсэн хуулийн эрхтэй цорын ганц байгууллага. А шүүхийн томилгоо шударга байсан уу? А шүүх өнөөдөр томилсон хүмүүсийн эсрэг шударгаар шийдвэр гаргаж чадхгүй. А нэг сонгуулийн дараа нэг хитэн банкны захирлууд тойрч суужгаал за би захирааны танхимыг авлаа, би эрүүгийн танхимыг авлаа, би дээд шүүхийн шүүгчийг авлаа гэж хувааж авдаг байж болохгүй. Тэгэхээр эсрэгээрээ хараат бас байдал үнэхээр хангахдаггүй байх гэсэн. Ийм л бэ одоо байгаад ирсэн юм чи. Одоо тэгээд тал нь илбүүдээр чинь томсол тал нь батлуулахын томсол хүмүүс байгаа штэ. Одоо хүртэл. Одоо хүртэл. Тэр чинь нэг нийтдээ 500 хүн л байгаа юм чи. Шүүхснэр. Би өнөөдөр ерхэн сайдын хувьд ингэж ярих нь зохисгүй би нэг ойлгож байна. Гэхдээ өнөөдөр 30 жил явсан энэ авилгалтай холбоотой асуудал чинь хэвийн хэмжээнээс илүү гарчиж байгаа учраас арга буюу одоо чөлөө би хөгжлийн бодлого тодорхойлоод ажгүй ажил хийх байтал засгийн газрын тэргүүн бүхэлдээ авилгалтай холбоотой энэ асуудал руу татагдаж ороод авилгын эсрэг жил болоход зарлж байна гэдэг маань шүүх ажлаа хийгээ үл гэсэн үг. Тэгжээж эдийн засгаа хөгжүүлэх гэдэг юм байна. Тэгэхээр энэ бол өөрөө нөгөө нэг юм нийгмийн асуудал болчихж байгаа юм. Тэгэхээр одоо бол бид нар нөгөө шүүхийн одоо хараат бус байдал энэ бүх зүйлээ мэдээж хуулийн дагуу хүндэтгэн гэхдээ түүх шүүх өөрөө тэр асуудлуудаа шийдэлтэй. А үгүй юмаа гэхэд тайлбар хэллээ. Тэгэхгүй тэгэд ингээд яагаад байгааг мэдэхгүй бараг шүүх засаглалгүй юм шиг явж байна өнөөдөр. Тэгэхээр одоо энэ асуудлуудаас шийдэхгүй л бол эн чинь нөгөө нийгэм 30 жил хүлээсэн байхгүй та. 30 жил шүүхийн шударга байхыг итгэсэн, цалинг нэмсэн. Шүүхэд одоо яагаад юм бол Монголын ард хүмүүс чадах бүх зүйлээр л дэмтсэн шүү дээ. Парламентч дэмтсэн, засгийн газар дэмтсэн. Одоо юу хүлээгээд байгаа юм? Тэр яг нүүрсний хулгай, хөгжлийн банкны энэ асуудлуудын араас 2023 оныг онцгойлон яг авилгатай тэмцэх жил болгоо засгийн газраас зарлчлаа шүү. Тэгэхээр олон нийтийн дунд явж байгаа шүүмжлэлдэр үндэслээд асуухад тэгэхээр урд нь засгийн газар авилгатай тэмцэх хүчин чармайлт гаргаж байгаагүй мүү? Зөвхөн 2023 он тэмцэх юм уу? 24 он гарчвал энийг дуусгах юм уу гэд ингээд үйлчлэл шаталтай 23 оныг онцгойлсон болохоор ингэж асуугаад байна л да хүмүүс. Тэгэхээр та энэ дээр ямар тайлбарлах вэ? Заньул засгийн газар 30 жилийн түүхэнд анх удаа бид авилгалтаа хатуу тэмцэнэ гэдэг байр сууриа засгийн газрын тогтоол болгож байгаа анхны тохиолдол. Урд нь л ер нь авилгал муухай зүйл юм, авилгалтаа ер нь тэмцэх ёстой юм гэдэг л юм тунхаг маягийн л баримтчууд гардаг гэсэн юм л. Олон нийтийн дэмжлэг хамтдаа байхыг л уриалж байгаа л гэсэн үг. Тэгэхээр маш энгийнээр энэ дээр таван асуудал дээр засгийн газар нэг жилийн хугацаанд иргэдтэйгээ хамт тэмцээд үр дүн гаргаж үзье л гэж. За, та яг таван асуудааны нэгээр нь тавчгаж чав. Бид бас дараа жил таны ажлыг дүн тавихад. Дүн тавих. Өнөөдөр та юу ярьж байгаа бас гэж чухал. За, нэгдүгээр шүгэл ажиллагаа гэж. За, шүгэл ажиллагаа гэдэг маань одоо олон нийтийн дунд авилгалын ямар асуудлууд байна. Бид нэг ажлын хэсэг байгуулад дунд нь юм одоо фокус группийн уулзалт хийгээд орчлох гэсэн юм асар. А мөрдөх байгууллагын дарга нар энэ ажлын хэсэгт орно. За, хэвлэл мэдээллийнхэн орно. Та бүхнээс ч гэсэн бас урьж जैन. Тэрний үег гэхэлэр одоо энэ шимгчлээд байгаад байгаа. За, чинь нэгэл үйлдвэр үйлчлэгээний газрын дүүргийн дарга нар зөвшөөрөл сунгаж өгөхөд заавал ресторанд нь очиж хоол иддэгэ гэт нэг юм гомдол байдаг. Тэ 11-11 төдөөр ирдэг. За, энэ үнэн үү? Үнэн бол нэрээр нь хэлчих. Та нэрээ хэлэхгүй байж болно. А энийг бид нар шүглтэнэ гэсэн үг. Одоо нэг үйлдвэр матад үйл ажиллагааны шүүмжлэл сайнаар ирвэл шүглүүлээ. Матас гэхэлэр одоо хэдүүлээ нөгөө шүглүүлэгчдийн ихтэй үнэмшлийг мохоосон болно л та. Тэрний үег гэхэлэр энэ бол матас биш. Энэ үл үег гэхэлэр нийгмийн одоо бүхширч байгаа энэ авилгалын тогтолцоог л бид нар нураахын тулд хамтдаа байгаа л юм одоо хүсэл сонирхол илэрхийлэх гэсэн үг.
За илчлэх юм байна. Илчлэн. Аа. За энэ дээр би бас одоо ингэ иргэдэж гэсэн уриалж байна. Одоо засгийн газартаа энэ том авлигын системийг нурая хамтдаа. Энэ авлигатай их тэмцлээс оюрдн гэдэг хувхан Монголын ерхий сайдын хувьд би ухрахгүй. Засгийн газрын хүрээнд чадах бүх зүйлээ хийх бол. Чадах бүх зүйлээ хийх бол. Тийм учраас ингэ тал талаас нь шахыг гэж байгаа юм. Илчлэе. А би бас гайхамшиг бүтээх гээд байгаа хүн биш. Энэ зүгээр л бусад улс шиг болох гээд байгаа гэж хэлээд байгаа шүү. Бусад улс шиг болох гээд байгаа. Яагаад заавал эрүүл мэндийн салбар дээр баярлаа гэдэг байдлаар мөнгө хөсдөө гэж. Яагаад заавал одоо газар авахын тулд бид нэр хотын дарга гэмүү, хотын менежер юм уу эсвэл ерхий архитекторт авилгал өгөх хэрэгтэй гэж. Яагаад зайсангаар дүүрэн хаус отог гэдэг нэртэй баригдчихад бүх дарга нар энэ ч амьдраад байхад тэрийг бид нэр өнөөдрийг хүртэл ярихгүй явах ёстой гэж. Дархан цастай газар. Тий, дархан цастай газар. Яагаад 1.5 сая төгрөний цалинтай төрийн албаа хаагчид хувийн хвшлийнээс илүү тансаг зэрэглэлийн 6-8 давхар хаусанд амьдрах хэрэгтэй гэж. Энэ бүх зүйл авилгал шүү дээ. Тэр шатын шат гэхгүй. Бас ингээд нэг талаас нь харахад дээрэс нь засгийн газар нь санаачлаад үүр чиглэл өгөөд хаха дунд шатанда яг таг хөл. За харин тий. Таг ингээд сууж байгаа юу ч хийдэггүй. За энийг нь бид нар хуйлчлаад нүгэрлэл мэдээлэл өгч байгаа хүн хариуцлага хүлээдэггүй болох ч. Амааш ингээд нэр. А тий шүгэлтэй дээмийн анхаарлын төвд оруулж ирнэ. Гэхдээ мэдээж нотлох баримттай. Шүүр гэхээр яг үлээ. Шүүр яг заа сая та хэллээ шүү дээ. Одоо бохир мөнгөөр орж ирсэн улс төрчид. Энэ одоо бүлгэллэлэр томилогдсон шүүгчид. За хууль хяналт прокурорын байгууллагын ажилтаа албаа хагчид. За дээрэс нь орлого нотолч чадахгүй байгаа төрийн албаа хагчид. Энэ хүмүүсээ шүүрднэ л гэсэн үг гэдэг нь цэвэрлэн гэсэн. Шууд нэг төмөр замын жижигхэн удирдах албан тушаалт нэг гэрээс нь доллар юан нийлээд Монгол мөнгөөр нэг 10 тэрбумын бэлэн мөнгө олдчих шүү, тэ. Энийг та шүүрдэх юм уу? Ийм шүүрдүүлэх олон албан тушаалт нь байна. Тэг нь харин тий. Тэгэхээр би хань хэлээд байгаа нь хамт шүүрдэе. Тэр олон нийтийн л мэдээлэл واخхой. Нэг үрлэл нөгөө засгийн газар олон нийт хоёр хамт байна гэдэг ямар давуу талтай вэ гэдэг нь л энэ сарагч дээ. Дунд анхан шатанд ямар асуудал байна? Бүгднгэн шүүлтлэгээд мэдээлэл өгчгөө. Хэвтлээ тэгээд хамтаад шүүрдэд цэвэрлчихье. Одоо ингээд яваад үзээр манайх шиг ингээд одоо чийлвэл эмнэлгийнхаа урд нүрийг нь хаагаад барьлах барьчихсан. Төмөр зам нь явж байгаа төмөр замыг нь дундуур нь таслаад ингээд байшин барьцсан. Тэгээд ийм төлөвлөлтгүй одоо хотоо болгоо хайцсан. Улаан цам нүдэн дээр нь ийм одоо авлигын систем маш ойлгомжтой ийм одоо хот гэж бараг байхгүй шүү дээ. Одоо тэгээд бүгдээрээ ингээд түгжирчээл байж байгаа. Төргний машин нь ч явж чадахгүй болсон. Энэ асуудал юу гэхээр хууль бас газар олголт шүү дээ. Тэгээ энэ асуудлуудыг ингээд гаргаж яваад тавихаар яах вэ гэхээр бүгдээрээ захааны хэргийн шүүхтэр очиад хад мөрөдөг. А энэ тохиолдолд юу вэ гэхээр яагаад энийг шалгаж болохгүй гэж. Сүүлийн үед хүмүүсийн Туркийн газар хөдлөлтөөс болоод үнэхээр юм зилж. Үнэн шүү дээ. Яагаад гэвэл Улаанбаатарт нэр үлдэх барилга байна уу? Авилгал гэдэг хүний амьд настай холбоотой, хүний аюулгүй байдалтай холбоотой асуудал. Энгийн иргэний амьдрал тутамд боломжийг нь хулгайлж идэгэл тийм хот тавтар байхгүй. Нийслэл Улаанбаатар хотын энэ газар олголттой холбоотой асуудлууд яаж авсан? Техникийн шийдлүүд яаж авсан? А олгогдох ёсгүй газар хин зөвшөөрөл олгосон? Зөвшөөрөл олгосон хүмүүс одоо тэнцэнээс авилгал авсан уугүй юу гэдэг дээр ажлын хэсэг бид нар байгуулж байгаа. Одоо энэ өнгөрсөн 30 жилийн Улаанбаатар хотын замраагүй газар олголтыг бидний хувьд цэгцэлж ойлгож дүгнэлтийхгүйгээр цаашаа энэ байдал чинь цэгцрэхгүй байхгүй. Утаач гэсэн яг Улаанбаатарын авилгалын их. Гэхдээ харин энэ одоо төгжрөл утаа эдэр маань ер нь бол одоо нэг мөсөн уулын орой гэдэг шиг энэ авилгал болон буруу системийн бидний нүдэнд харагдаж байгаа хэсэг нь л байдаг. Нийгмийнхэн. Тий, одоо нэг юм хор хор ламсч байгаа хэсэг. Одоо зам ёсны биш онлын дагуу явсан гэсэн үг. Шулуугаа хэлэхэд энэ бүхний цаана авилгал байгаа. Шуу. Шуу маань юу лээ? Шуу. Авилгалын иргэн баригдаал асуудал болоод ирэхээр л хил даваа явцдаг нэг юм хэсэг бүлэг хүмүүс байна. Аа. Тэгэхээр олон юм байлээ л дээ. Яг бид нар нэг олонний танил нэг 3-4 хүн дээр нь л одоо фокуслж яриад байгаа болохоос биш. Энэ бол их олон юм л. Хөө хэлц хугацаагаа дуусгахыг хүлээгээд нь шүү дэр чинь. А эсвэл яг үгээр нийгмийн анхаарлын төвөөс гарах гэдэг юм гэсэн үг. А тэгэхээр одоо болохоор гадаад ям иргэн харьяат гэдэг нэлен байгууллагууд арилтай тэмцэх газар, цагдаагийн өрхөө газар хоёр тул дэмжлэг үзүүлж ажиллана гэсэн үг гэсэн газар. Ялагчаар татагдаал гар үсэг зурхгүй гараа явцсан зөндөл олон хүмүүс байдаг. За шил үлөө дараагийн ажиллагаа маань
За шилбэл яг цахимжуулна л гэсэн үг. Ер нь ингээд маш энгийн юм дээр цахимжуулахгүйгээр ингээд дунд нь нуглаа үүсгэж энэ юм авиргал болоод байгаа юм надад маш их байна л да. За сая бид нар ийм Монгол гэдэг нь бас л нэг цахимжуулж байгаа хэлбэр. За сая хүүхдийн мөнгөтэй холбоотой болон бусад төр бүртгэлтэй холбоотой асуудал дээр ийм Монгол дээр бас асуудлууд үүсэж байгаа. Би дотроо тэрийг хараад бүх байгууллагын мэдээ яаж зүрдэг байна. Тийм шулуухай хэлэхэд маш баяртай байсан. Яагаад гэж ийм Монгол байгаа учраас мэдээлэлүүд өөр байгаа бид нар олж харж байгаа хгүй. Тус тустай байгаа энэ мэдээллүүд юу вэ гэхээр тус тустай авилгалын одоо хөрс өөр гэсэн үг. Нэг үрлэл шил ажиллагаа бол шүүрт хүмүүс гарч ирэхгүй байх. Нэг үрлэл одоо хогийн ургамлыг нэг удаа яг цавчиж болно тий. Эсвэл хатчих болно. Хогийн ургамал дахиад ургахгүй байх суурь өөрөө шил ажиллагааны хүрээнд одоо хийгднэ гэсэн. За энэ дээр ч гэсэн бид нар одоо олон нийттэй хамт ялангуяа хувийн хвшлийнхэнтэй хамт бидний хувьд бол ажиллана. За худалдаа авалтыг цахим болгож байна. За гайлын одоо бүртгэлийг өчтөр жилэл цахимжуулах нээлтийг хийлээ. Тэгэхээр хүнээс хамаарахгүй болох зүйл гэдэг бол инженерийн хэлбэл шилэн ажиллагаа гэж. Хамгийн тав дахь иш маань юу вэ санамж? Шилжүүлээ авах. Аа шилжүүлээ авах. За шилжүүлээ авах гэдэг маань за авилгын их үүсвэрээр хороол барьсан хүн бай гэж үт. За одоо тавталгаа компани захирал авилгынхаа мөнгөөр хороол бариад хажууд нь спорт зал барьсан бай гэж бат. Тэнийг яах вэ? Тэгэхээр энэ чинь шилжүүлэн авах хэрэгтэй болно. Улсад тий. А тэгээд тэр шилжүүлэн авсан орлогыг нийгмийн сайн сайхны төлөө зарцуулах хэрэгтэй болно. Гадаадд байгаа бүртгэлгүй мөнгө илэрчлээ гэж бодъё. Тэрийг яаж авторхой гэхэл манайх юм ихсэн систем туйлын таар байгаа даахгүй. Тэгэхээр энэ дээр бид нар хувийн өмч рүү халдахгүй гэхдээ хулгай өмчийг ангилах асуудал гэсэн. Та юу нэг авлигатай тэмцэх газрынхаа үйл ажиллагаанд хэр сэтгэл хангалуун байна? Хэр ихтгэл үнэмшилтэй? Авлигатай тэмцэх жил болглоо. За чадах бүх зүйлээрээ хуулийн өрөөнд дэмжлэг үзүүлнэ. За ингээд жилийн дараах л үр дүнг харна гэж л бодож байгаа. Яг тэгэхээр би чинь ерөөсөө болоод яг энэ чиг үүргийн дагуу ажиллаж үтсэнгүү би одоо онцгой байдлынхантайгаа бол илүү ажиллаа шүү дээ. Тийм ээ. Ковидын үе. Одоо бол авилгалын эсрэг одоо хууль тогтоомжийн дагуу авилгалтаа тэмцэх газар, цагдаагийн өрхийн газар, тагнуулын өрхийн газар гэдэг энэ одоо байгуулгуудтай нилээдгүй тийм тулж ажиллана гэсэн хэрэгжил. Би бас ерхлэгчтэй уулзсан. Эрхлэгчийн хувьд бол бас одоо өөрөө авилгатай холбоотой асуудлууд, эрдэнтдийн 49-тэй холбоотой асуудлууд, за мөн одоо энэ оюутлагатай холбоотой асуудлууд гэж саяны яригдсан асуудлууд байна шүү дээ. Энэ асуудлуудыг эрхлэгч ерхий сайд байхдаа бас гаргаж тавьж дуу хоолойгоо илэрхийлж байсан улс төрч. Тэгэхээр энэ асуудал үргэлжлэл явж байгаа. Тийм учраас энэ дээр эрхлэгчийн хувьд бол улс төрийн одоо бас тийм дэмжлэг үзүүлж засгийн газрыг бол дэмжинэ гэдэг нь миний хувьд бол ихтгэлтэй байна. Аюур сайхан мөх хот гişүүд ажиллах хөчлөлдөө хоёла таны журмын нөхөд таны намын нөлөө бүхий гişүүд тэгэхээр та эдгээр өрөдлийг хүлээж авах уу? Их хурлын гişүүдийн төвшөнд зарлагдсан одоо хэсэг улс төрчд байгаа. 17 он зарласан тоо. Тий. За эдгээр мэдээж шалгагдаж байгаа гэж зарласан. За шалгагдаад аль нь гин буруутай аль нь гин буруугүй юм бэ гэдгээ та хэд одоо яралтай нэг тодруулж мэдээлэл нэгтгэх таа гэдэг ийм чиглэлийг бол бидний хувьд бол одоо барьж байгаа. Ягаад гэвэл тэр чинь бол бас парламентийн хэвийн үйл ажиллагаатай холбоотой асуудал шүү дээ ер нь бол. За одоогийн байдлаар хоёр их хурлын гишүүн одоо өөрсдөө өргөдлөөгөө шалгуулъя гэчихэд байж байна. Мөнх хат гишүүн аяр сайхан гишүүн хоёр. Энэ үл юу вэ гэхээр их хурлын гишүүнд чинь нөгөө үзлэг нэгжлэг хийх эрхгүй. За орон байранд нь нэгжлэг хийх эрхгүй. Олон тийм халтшгүй байдлын юм хуулиар хамгаалагдсан байдаг учраас их хурлын гишүүн байна гэдэг нь өөрөө ер нь бүрдэн шалгуул ажиллагаанд бол саад учруулдаг гэж үздэг юм л. Нөгөө хүмүүс яриад та бүрэн ирэх штэ тий. Бүрэн ирэх тий халтшгүй бүрэн ирэх. Тэгэхээр одоо хоёр гишүүний хувьд үл юм а цаашлаад энэ 17 хүмүүс дундаас шаардлагатай бол одоо улсын ерөнхий прокурор улсын их хурлд бол энэ асуудлуудыг оруулж ирж шалгуулах тийм хуулийн боломж үл нэлттэй байгаа. Нэг зүйлийг манай иргэд бас нэг зөвөр ойлгох хэрэгтэй нь ерөнхий сайд гэдэг хүн бол хүн шоронд хийж шууд ялалдаг ч юм уу тийм их мэдлэлтэн биш шүү дээ. А тэрүүл зөвхөн шүүхэл хийдэг. Шүүхэл тусдаа засаглал. А засгийн газрын хувьд яах вэ гэхээр бид нэр баримтуудыг ил болгож
шаардлагатай бол хууль одоо хууль эрхтэн орчинд нь өөрчлөлт оруулах одоо боломжтой хувилбарыг их хурлд оруулж нийгэмтэй хамт бид нар хуулийн хүрээнд шахаж чадна гэсэн. А тэрнээс одоо прокурорын өмнөр ороод би яллах дүгнэлт бичээд эсвэл шүүхийн тасалгаанд суужгаад ерхий сайд тэнцээ орцгоод одоо яллаа гэд байдаг тийм нийгэм бол биш. Хууль цаазын засаглалтай нийгэм. За шахах гэдэг дээр дахиад нэг асууч. Мэдээж өөрөө сайн дураараа тэр хоёр гишүүн за би болчихё шудраг хүмүүс гэд ингэсэн үү та тодорхой юм жиг шахах уу? Бүлгийн хурал дээр би бол байр сууриа хатуу илэрхийлсэн. Тэрний үгээр хууль хяналтын байгууллагууд асуудалтай гэж үзвэл улс төрийн хамгаалалт бол хийхгүй гэж. За нэг би засгийн газрын хурлаан дээр засгийн газрын гишүүдэд тасалсан. Нэг өөрөлд хууль хяналтын байгууллага ямар нэг байдлаар асуудалтай гэж үзвэл өргөдлөө өгөөд үнэн зөвөө тогтоох хэрэгтэй. Одоо их хурлын гишүүний эрхийг бол ерхий сайд төгөлцүүлэх боломжгүй шүү дээ. Их хурлаар. Их хурл коноптно. Бүр нууцаар коноптно. За тэгэхээр тэр чинь нөгөө нэг их хурлын гишүүнийг хамгаалаад байгаа зүйл биш байхгүй юу? Санал өгсөн иргэдийн саналын эрхийг л хамгаалаад байгаа. Яг хөө иргэдийн маань хувьд энийг бас нөгөө нэг юм ойлгох хэрэгтэй. Өөрхөн тойрог дээр төлөөлөл нь бол. Тийм яг хөө тэр нөгөө нэг иргэний төлөөлөх эрхийн мандатыг нь хамгаалаад байгаа. Тэрнээс тэр хувь их хурлын гишүүнийг нь хамгаалаад байгаа гэдэг агуулгаар биш. Тийм учраас нөгөө халдшгүй байдлын байнгын хороо их хурл заавал гэдээ нууцаар санал хураадаг гэдэг гэж яригадаад байгаа зүйл маань бол энэтэй холбоотой. Одоо их хурл 3 сарын 15-нд чуулга эхэлнэ. Чуулга эхлээд энэ тэргуунд одоо энэ хоёр гишүүнтэй холбоотой асуудлуудыг ярилцсан. А цаашлаад хууль хяналтын байгууллага прокурор дээр хэрхэн өрнөхийг бол би бас бүтэн мэдээлэлтэй биш. А бас би прокурорчлал бол ийм гишүүд яаж ийн гэж асуугаад байж болохгүй. Хуулиар хориотой. Тийм учраас үнэхээр одоо олон нийт хардж байгаа бол бүрээрхээс татгалцаад шалгуулцгаа гэж би хэлсэн. Цаашдаа хоёроорч тогтохгүй байх. Миний бодлоор олон одоо парламентын гишүүдийг бас уриалж байгаа. Буруугүй юм бол шалгаг бүрийн эрхийн цаан битгий одоо халахвчл. Энэ бол гэмт хэргийг халахвчлах гэдэг бүрийн эрх биш. Энэ бол ард түмний төлөөллийн мандатыг хамгаалж байгаа бүрийн эрх. Тийм учраас парламент гэдэг нь өөрөө иргэний төлөөлөл. А парламентын гишүүн гэдэг нь өөрөө ёс зүйн өндөрлөг багт. Одоо энэ хаврын чуулганаар засгийн газраас парламентын гишүүн, засгийн газрын гишүүд өөрийн эхнэрийг, өөрийн нөхрийг үр хүүхдээ ахトゥ хамаатан саднаа төр томилох эрхийг хуулиар хаах гэж байна. Дээрээс нь одоо төрийн тендерт орох хувьцаа эзэмшдэг компани эцсийн өмчлөгчтэй холбоотой асуудлыг бид нар хуулиар хаах гэж байна. За хаах гэж байгаа гэдэг нь бид нар их хурл дөрөнгөн барьна гэсэн. За энэ дээр бас би олон нийтийг бас уриалж байгаа. Яг л дахиад дэмжлэг хэрэгтэй. А энэ хууль батлагдвал яах вэ гэхээр төр бизнес хорийн зааг тогтож эхэлнэ. Одоо ч нэг тийм болчиход байна шүү дээ. Нөгөө энэ мажоритар тогтолцооныхын ч бас нэг юм гажуудл мөн л дөө. Их хурлын гишүүн бөгөөд засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн бөгөөд нутгийн зөвлөлийн дарга, их хурлын гишүүн бөгөөд аль нэг спортын албаны дарга, их хурлын гишүүн бөгөөд том компани захирал. Ингээд ахлах чинь нөгөө нэг эрх мэдэл эд хөрөнгө хит цүнхт төвлөрснийг эсэргүүцч гарч ирсэн засаглал ардчлал. А гэтэл нөгөө нэг дүр хэсгээ арчилгээд байгаа маань харахад ингээд сонгууль монгол өгөөд байгаа мөртлөө нөгөө л нэг мөнгөтэй, нөгөө л нэг нүүрс төсийн нөхдүүд, нөгөө л нэг одоо нэг хитэн тоглогчд тэгэл одоо зүгээр ингээд төлөөлөхийн үнийг томлоод төрийг асаас удирдчихдэг энэ байдлыг 30 жилийн дараа нийгэм ойлгочод байна л та. Тийм учраас энийг одоо засхаас өөр юм арга байхгүй гэсэн. А улсын их хурл одоо батлч чадвал цаашлаад одоо жижиг дундад одоо их хурлын гишүүн холбогддог байдал хөгжлийн банкнд их хурлын гишүүн зээл авсан байдлаа төр зүгээр л хуулаар одоо ингээд хязгаарлагч гэсэн. А тэрний үе гэхэлэр одоо ингээд мэдээж зарим нэг хүмүүст жоохон ойлгомжгүй яагаад бидний эрхийг хязгаарлаад байгаа бид чинь адилхан л иргэн шүү дээ гэдэг байгаа юм. Манай зарим гишүүд. Миний тайлбар юу вэ гэхэлэр үгүй их хурлын гишүүн бол иргэн биш. Их хурлын гишүүн бол иргэний төлөөлөл واخхой. А иргэдээс хамаагүй давуу эрхтэй. Нэг давуу эрх нь ч халдшгүй байдал мөн. Хамаагүй илүү мэдээлэл авах хэрэгтэй. Тийм учраас хэрвээ та үндсэн хуулиар тэгш байдлыг ярих гэж байгаа юм л та иргэнтэйгээ одоо иргэнээс илүү үүрэг хариуцлага хүлээж ижлийн тухай ярих хэрэгцүү болон ёс зүйн одоо юм өндөрлөг дээр байх боломжтой.
А тэгэхгүй парламентын гишүүд нь өөрөө хулгай хийгээл. Парламентын гишүүд нь өөрөө зээл аваад. Парламентын гишүүд нь өөрөө хэрэгт ороод. Игээ байгаад тахлаар чинь яг үгээр парламентын гишүүдийн батлсан хуулийг хэн тагах юм? Гэдэг асуудал үүсэн шүү дээ. Тэгэхээр энэ асуудлыг одоо бидний хувьд бол их олон талаас нь хараад би бас парламентын гишүүдтэй бол уриалж байгаа. Тэрний үүгээр гэхэлээр бид парламентын засаглал арчлал арчсан парламентаа хамгаалах хэрэгтэй. Тэгхийн тулд парламентын засаглал ёс зүйтэй байх хэрэгтэй. Дараагийн асуултаа би оюутан хатаа холбоотой асуултсаа. Тэгэхээр Дубайн гэрээг цуслуулсан ерөнхий сайд нь та. Тэгэхээр 34% буюу 20 гаруй тэрбум долларын асуудал яригдчихсэн цуслуулсан. Тэгэхээр одоо жил гарын өмнө ярьж байгаад хүмүүс мартсан байгаа энэ сэдв төр. Тухайлбал яг Рио Тинтото байгуулсан энэ гэрээ хэлцэл таны хүснээ та бүхний тохиролцсноор яг үргэлжилж явж чадчихна уу? Эдийн засагт үр өгөөж нь хизээ ирэх вэ? Энэ бол оюутлогоо Рио Тинто болон Туркес хэл группээс нөгөө надад ирсэн цагтлын их хөв. За. Энэ дээр хөрөнгө оруулагч тал буулт хийсэн гэсэн үгтэй нөгөө одоо явж байгаа хилцээрийн үр дүнд. Тухайлбал жишээ нь энэ дээр оюутлогоо төслийн Монгол Улсын Засгийн газрын эзэмшлийн 34% ногдох 2.3 тэрбум ам долларыг 100% тэглэлээ гэдэг. Тэгэхээр 34% дээр үр үүсчээд байхаар нөгөө өрн бодогдоод 22 тэрбум долларын л тийм одоо болох тийм зүйлүүд яваад байна гэсэн үг. Тэгэхээр 34% дээр 2.3 тэрбум ам долларын үр үүсчихлээр цаашаагаа энэ гүний уурхай бүтээн байгуулалтыг нь явуулах ямар ч боломжгүй болсон. Ийм л байдлаар л гацаа үүсээд энэ гацаа чинь бараг 10 жил үргэлжлүү тийм л зүйл боллоо шүү дээ. Улс төрийн хамгийн халуун сэдв байсан. Тэгэхээр энийг хөрөнгө оруулагч тал 2.3 тэрбум ам долларыг өр тэгснээр 34% одоо тэг баланс дээр шилжээд анх хөрөнгө оруулалтын гэрээ хийсэн өдөр дээрээ буцаад очиж ин гэсэн. Тэгэхээр яг үгээр одоо хөрөнгө оруулалтын энэ нөгөө гүний уурхай хийгдэж байгаа нь тэр 2.3 тэрбум ам долларын өр тэглэгдсэн учраас хийчихэж ин гэсэн. А тэгэхээр одоо цаашлаа яг үгээр өгөөж нь нэмэгдэнэ гэсэн үг. Ер нь яг оюутлогын гүний уурхай гэдэг энэ асуудлыг маш инженеэр тайлбарлавал агуулга гэдэг нь ямар учиртай вэ гэхээр хэдэн хувьд нь баяжмал байна. Хэдэн хувьд нь хаягдал одоо шороо байна гэдэг л тогтсон. Тэгэхээр одоо бол мэдээж малтаж авч байгаа учраас одоо бид нэр экспортлоод гаргаад байгаа ч гэсэн одоо дэсийн баяжмал болон агуулга нь бол бага байна л гэсэн үг. Одоо болохоор яг дэсийн ийм одоо гол цоног дунд ийм одоо ийм хонгил хийгээд тэгээ яг хөөр ийм цоног гаргаад ийм гойжлт юм л гэсэн. Одоо гүний уурхай гэдэг маань ингээ уурхаагаас ялгаатай нэр өсөл тэр. Тэгэхээр яг хөөр баг хаягдл байхгүй ийм одоо баяжмал гарна. Нэг машин баяжмал гүний уурхаагаас гаргах, нэг машин баяжмал болон шороотой хамт гарах хоёр бол маш ялгаатай. Тэгэхээр энэ маань одоо ингээд 3 сарын 13-ны өдөр нэгдэн гэдэг бол Монгол улсын түүхэнд ялангуяа гүний уурхайн бүтээн байгуулалтын түүхэнд бол энэ маш тийм тод өдөр болж байна л гэж ойлгож болно. Экспорт маань огцом нэмэгдсэн. Огцом нэмэгдэн гэсэн үг. 27 оноос хойш бол энэ бол манай дотоодын бүтээгдэхүүний 2 дахин тэлэх юм одоо боломжтой болж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр яг үгээр ер нь бол бидний хувьд бол энэ ирээдүйд их гэрэлтэл тал руу явж байна гэсэн. Яг мэдээж өнөөдөр бид нэр оюу толгой асуудал болоод, хөгжлийн банк асуудал болгоод, тав талын асуудал болоод байна. Гэтэ засч байна. А засагдаа дандаа л эрэг үр дүн авчирч байгаа. Тэгэхээр оюу толгойн хувьд бол бид нэр одоо маш эрэг үр дүн авчирч байгаа гэсэн үг. За хоёр дахь нь бол Дубайн гэрээтэй холбоотой санхүүжилтийн нэмэлт төлөвлөгөөг л туслаж дуусгав болсон. За ингээд олон асуудал байгаа л да. Яг зөв таймлаад яриулчихвал эрчим хүчний тарифыг тохирсон. Эрчим хүчний тарифыг тохирно гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр Монгол улс одоо өвөр Монголоос эрчим хүч оюудлагаа авдаг гэсэн. Тийшээгээ мөнгө одоо урсаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 5 толгойд цахилгаан станц барих хилцлийг энэ ч хийсэн гэсэн. Аха, олон жил ярьлаа. Олон жил яригдсан. Тэгэхээр энэ бол миний одоо ойлгож байгаагаар 2023 онд багтаад 5 толгой цахилгаан станц одоо ингээд тендерэнд зарлагдаад бүтээн байгуулалт хийх боломж үүссэн. Ягаад гэвэл энэ бичгэн дээр хийгдсэнээр нөгөө нэг тариф тохирцсон гэсэн. Тариф нэлийн зах зээлийн үнээс өндөр тохирч байгаа учраас энэ бол маш ашигтай төсөл болж байгаа гэж ойлгож бас болно. Тэгэхээр энэ маань өөрөө дахиад одоо бас олон жил яригдсан нэг юм одоо том төслийн нэг гэж бас ойлгож байна. За гүний уурхай ашиглалтанд орж олборлолт эхлэх хугацаа хүртэл Эрдэнэс оюутлогоо хувьд компанид нэмэлт төр үүсэхгүйгээр хөрөнгө оруулагч тал одоо энэ гүний уурхай бүх зардлыг өөрөө хариуцж байгаа гэсэн үг. За энэ л өөрөө бас л их тийм том зүйл. Тэгэхээр одоо 34% зардал нь бид авах байсан шүү дээ. Тий, тэлгүй авах уу тий. Тэгэхээр одоо хэдүүлээ 3 сарын 13-ны өдрийг бас хүлэн. А энэ л ингээд улсын их хурлын тогтоолоор оюутлогын хилцээрийн 1-р
үе шат. Гүний урхаа нээлтийн өдрөөр хаагдна гэсэн үг. А ингээд хоёр дахь хилцэрийн үе шат эхэлнэ гэж ойлгож байна. А тэрэн дээр бол илүү өгөөжтэй хэрхэн байх вэ гэдэг асуудлыг бидний хувьд бол ярилцсан. Мэдээж дахиад тодорхой хэмжээний цаг хугацаа орно олон улсын баг авна. Ерөнхийдөө таныг харьцангуй өөрөө бас вакцина төрүүлж тариулаад ингээд ковидын эрсдлийг даван туулах хуамын эрүүл мэнд талаас нь орлого хийжсэний мэднэ. Эдийн засаг талаас нь та нэг одоо дүгнээд ярих цаг болсон юм шүү дээ. Бусад улс орнууд маск аваагүй байна. Ковидын эрчимжүүлэх амь тариагаа хийж ийн. Манай улсын нөхцөл байдал олон улсын тавцанд харьцуулахад ямар байна? Одоо бид чарга ер нь ковидыг бол мартчих шиг боллоо шүү тий. Бараг л ер нь тэгчих шиг боллоо. Таны ч асуулт ер нь бараг ярилсан нэгэн сүүл рүү ковид орж ирчихсэн тийм ээ. Яг хаа толгойд нь бид нар хулгай дээр мэлэх голдуу ярьлаа шүү. Тий. Тэгэхээр цар тахлын өмнөх дэлхий рүү л дэлхий тааш хэзээ ч очихгүй гэж дүгнэж байгаа. Тэрний үеэ гэхэлэр маш их юм өөрчлөгдсөн гэсэн үг л дээ. А тэгэхээр цар тахлын энэ сүрг эффект дэлхийн нийтийн сэтгэл зүйч нөлөөлж байгаа. Дэлхийн нийтээр л одоо маш их тийм чагсаал цуглаантай, маш их тийм уур бухимдалтай цаг хугацаа болж байна л дээ. Ер нь бол байгалийн гамшиг, сүрг үзэгдлүүд их өсөж байна. А олон улсын хувьд дахин өөр өөрийгөө олж харж байгаа юм цаг үе. За энэ тохиолдолд бид нар одоо Монгол улс хэрхэн бид нар тусгаар тогтнол бүрэн хэрэгт байдал парламентын засаг арчлан тогтолцоогоо хадгалж үлдэх вэ гэдэг бол бидний бас тийм том сорилт мөн юм. Тэгэхээр энэ хугацаа бол нэлээд урт хугацаанд үргэлжилнэ. Бомб таагтчвал юу болдог вэ? Бид нар харлаа шүү дээ. Бензин тасарчвал яах вэ? Эрчим хүчний хувьд бид нар хомсдолд орчвал яах вэ? Тэгэхээр энэ бүх зүйлүүд буюу хит хамааралтай байгаа энэ байдал хөгжлийг хязгаарлаж байгаа энэ хүчин зүйлүүдэд бидний хувьд бол маш хурдан цэцдэх хэвэл гэсэн үг. Тэгэхээр 2020 он түрүү миний хэлсэн ковидтай жилд дэлхийн нийтээр улс орны эдийн засаг агшисан. Гэхдээ Монгол улсынх бол 92 оноос шанх удаа 4.9% лөө баг ойролцоогоор 5% руу хасах руу орж исэн л та. Тэгэхээр хоёрхан жилийн дараа нэмэх 4-5% өсөлттэй эдийн засгийг бий болгоход тэр дефолтоос улс орныг ангижруулахад тэгэхээр сангийн болон төсвийн ямар бодлогууд хэрэгжүүлсэн бэ? Тэгэхээр одоо хүмүүс ковидын үеийг мартчихад дахиад гадаадын өрөнгө оруулалтыг сэргийх тухай асуудал ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр өрхийн амжиргааг дээшлүүлэх таны яг бодлого, шин сэргэлтийн бодлогод яаж туссан байгааг хүмүүс одоо л яг энэ талаар нэг сонирхох тэнхээтэй болж байгаа бах. За шин сэргэлтийн бодлого бол Асийн араа 2050-ийн эдийн засгийн бүлэг гэж ойлгож байна. Хоёрдугаарт цар тахал дундаас бидний дүүссэн хүндрэлийг хэрхэн даван туулах вэ гэдэг эрсдлийн төлөвлөгөө гэж ойлгож байна. 3 дугаарт эдийн засгийн хувьд бид нар бий даах хэрэгтэй. Манай тусгаар тогтнолын төлөвлөгөө гэж ойлгож байна. За маш энгийнээр хэлвэл Алсын араа 2050 бол 30 жилийн төлөвлөгөө, эхний 10 жилийнхэн төлөвлөгөө шин зэрэглэлийн бодлого гэж ойлгож байна. Аа, нэр дотор нь байгаа шүү дээ. Тий, 30 он хүртэл хэрэгжнэ гэсэн. Шинээр сэргээчийн дараа нь урт хугацааны Алсын араа. Нэгдүгээр бүлэг нь бомбт. Бомбт маань маш энгийнээр одоо бид нар нүүрсний экспорт, СИ экспорт болон бусад экспортын бүтээгдэхүүнүүдээ төмөр замаар зөөн л гэсэн. За энэ агуулгаараа бид нар Кашин сухатын төмөр замыг одоо сая 10 хэдэн жил нэлээ хэрүүл болж байгаа үүтэж холбогдлоо. Одоо бид нар хил холболтын ийм терминал буюу ачиж буулгах ийм байгууламж барьна гэсэн үг. За гэтэн ингээд удахгүй хийгд дуусан. За 1.5 орчим жилийн хугацаа орно. А ханг бандлын төмөр замыг бариад дуусгасан. Ханг бандлын төмөр зам бол шууд холбогдно. Цаашаа мухрын хятад хийх үү? Тийм. За тэгэхээр ханг бандлын төмөр зам баригдсанаар Кашин сухатаар одоо гарч байгаа зөвхөн Баяннуур одоо бид нар бүтээгдэхүүнээ зардаг байсан бол бугт руу зарах боломжтой болно гэсэн үгээр л өрсөлтөө үүсч юм гэсэн. За дээрэс нь бичигт. Та бичигт бомт бол хийгдснээр ямар ач холбогдолтой гэвэл далаад хамгийн ойрхон бомтыг бид нар төмөр замаар холбоно гэсэн. 3 дахь экспортын гарц. Тийм. Шивээ хөрөнгийн бомт одоо төмөр замаар холбогдох хэрэгтэй. За шивээ хөрөнгө Арцуртай холбох юм том төсөл явж байгаа. Гэтэл шивээ хөрөнгийн одоо бомтыг төмөр замаар холбох асуудлыг бид нар бас энэ жилдээ ингээд багтаагаад та шийдвэрлэнэ гэсэн ийм зорилттой ажиллаж байгаа. Товчлондоо бүх бомбыг бид нэр авт замаар холбоно. Стратегийн бомбуудыг төмөр замаар холбоно гэдэг л зорилт юм гэсэн үг. Ер нь бомбын цаана хятадын худалдаа авч нар бэлэн үү? Бэлэн байлгүй яг тэр чинь цааталт нь одоо гангийн үйлдвэрүүд нь гангийн үйлдвэрүүд байж байгаа. Хоёрдугаар тэр чинь маш том зах зээл байж байгаа юм чинь. Тэгэхээр бомбын сэргэлт гэдэг маань бол ер нь бомбын боомыг тайлна гэдэг маань экспортын хүчин чадал 2-3 дахин нэмэгдэл гэсэн. Тэгэхээр бидний хувьд бол маш хурдан маш их хэмжээний нүүрсийг гаргах нь бол Монгол улсын одоо ойрын ирээдүйн
маш том стратеги гэж ойлгож байна. А тэгээд тэр санхүүжилтаараа харин бид нар эдийн засгаа төрөлжүүлэх. А ер нь бол маш ингээнээр ингээд ойлгоход манайх нэг 30 орчим сая тонн нүүрс зардаг. За ингээд өнөөдрийн төв шин. Энийг бид нар 40 45 сая тонн нүүрс рүү оруулал ер нь Монгол улсын одоогийн нөхцөл байдал бол нэлээд өөр түвшинд гарна гэсэн. За тэгээд бүр талд эдийн засгаар ам биш хил үнээр зарч чадвал. За 50 сая тонн, 100 сая тонн нүүрсийг бид нар экспортлдог болвол нөө бидний яриад байдаг дотоодын нийт бүтээгдэхүүн 10 сая ам доллар давна гэсэн. Одоо ихтэй бид нар 1 жилийн дараа 50 сая ам долларт хүрэх боломж байна гэж ярьж шв. Тэгэхээр энэ нь бас том алхам байхгүй юу? Тэгэхээр энэ бомбууд сэргээд авилгын энэ тэмцэл, энэ авилгын эсрэг тэмцэлд засгийн газар иргэдтэйг хамт ялд байгуулсан тохиолдолд 30 онд хүрнэ гэж тооцож ирсэн үр дүн дээрээ бид нар 1 жил юм уу 2 жилийн дараа очно. Тэгэхээр энэ бол бас одоо бид нар зайшгүй хийхэслэр аргагүй зүйл байна. Тэгэхээр шин сэргэлтийн бодлого бол хурцлахч бодлого гэж ойлгож байна. Хоёрхан жилийн өмнө бид нар яаж дефолт болохгүй энэ эдийн засгийг торгоох вэ гэдэг ярьжсэн. За одоо харьцангуй цар тахлын давчлаа гэж тооцож байна. Таны яриад байгаа энэ шударга засал бол ил тод байдал шин сэргэлтийн бодлогын үр дүнд 23 24 онд эдийн засаг яах вэ? Эдийн засаг сэрэн. Ковидын үед анх тэр ч удаа хатуу хөлөөрөөтэй байсан. Хасах 4.7%. 92 оноос хойш хоёр дахь хасах уналт гэсэн үг. Нийгмийн шилжилтээс хойш картны бараа. Тэгээ картны барааны үетэйгээ тэнцвэр хэмжээний хасах баланстай байсан гэсэн үг. Төсөв 20 орчим хувиар тасарсан. Ийм одоо хүнд төгтөл байдал гэж ер нь ойлгож болно. За бид хилээ нээсэн бомтос сэргээгээд далд эдийн засгаа ил тод болгоод ингээд хөрөнгө оруулалтаа идэвхжүүлээд эхлүүл 2023 оны эдийн засаг бол нилээдгүй тийм одоо эрг ийм одоо эдийн засаг бол болно. Оны төсөглөөр нөхцөл байдал эрг таатай байх тухай таарч ин л та тухайлбал дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд харьцуулахад ийм тийм гэдэг. Одоо ковидын жил өтоо ковидын өмнөх жилээс өсөх гээд байгаа юм. Гэтэл энэ яг эргэн бид нарын амьдралд яаж нөлөөлөх нь тухайлбал эрүүл мэндийн боловсрал одоо өрхийн орлого статистикуд байдаг да. За яг энэ дээр ерхий сайдын яг тооцоолол дорвитой яг бодлогын шийдлүүдийг сонсъё. Яг юм нийгмийн асуудлыг бол ингээд дистралтай. Аа тэгээд яг юм том дүнгээр нь тавиа шийдчих хэвээр юм байна гэдэг. Ийм зарчмаас ханддаг. Ер нь төсвийг тэгшдгөө баах биш. Аа төсвийг иргэдээрээ ярьжгаад ил тод яг аль асуудлыг шийдвэ гэдэг асуудлаараа ингээд явчихсан зөв. Өнгөрсөн жилийн төсвийн реформ бол бас их том болсон. Тэрний үеэ гэхэлэр шилжих бүх төслүүдийг 86-7% нь бүрэн дуусгахаар мөнгө тавьсан гэсэн. Шинэ хөрөнгө оруулалт огт байхгүйгээр. За энэ бол бараг 30 жил дотор анхны том юм алхам. Тэгвэл нөгөө тойрог дээр баахан мөнгө тавиад нөгөөдгөө шилжих гэдээ ингээд яваад бараг төслүүд зарим нь 15-20 жил үргэлжилсэн тохиолдлууд байна. Тэгэхээр өгөөжгүй болцдог. Тэгэхээр бид нар түрүү жил төсвийн тодтоглоор нийслэлийн цэцэрлэгийн үр дэмжийн асуудлыг одоо 200 тэрбум төгрөгөөр бүтэн шийдсэн. Бүх агентлагаас таньж агаад цэцэрлэгрүү шийдсэн. Тэгэхээр энэ үл ингээд үр дүнд хүрчихэж байна гэсэн үг. За ирэх жил бид нар төсөв дээр түгжрэл гэж ерөөх яриад явах. Нийтийн тээврийн асуудлыг 100% шийдэх гэсэн. За тэгэхээр одоо энийг би нэг актер ярихгүй бага зүгээр би үр дүн гарга гэж бодод. Захаасаа энэ шинэ автобуснууд тий одоо ингээд баг агаар ингээд шидэгдэл гэсэн үг. Тэгэхээр энэ бол ингээд оны төгсгөл гэхэд бол ер нь бараг бүтэн парк шинжил хийх гэсэн үг. Түгжрэлийг нөгөө Улаанбаатар хотын асуудал гэж засгийн газар хит орхиж явж байгаа бас нэг юм асуудал болчиход байгаа. Бас нөгөө талаараа нөгөө мажиртар тогтолцооны алдаа юм. Нийтийн тээврийн асуудал төсөв дээрээс бүтэн шидэгдэнэ. Эртэлрүүлэг. Эртэлрүүлгийн одоо хэд хэдэн газраар явж танилцсан. За эртэлрүүлэг бол хоёр зарлагтай. Нэг нь бол цар тахлын дараа сөрөг нөлөөллийг тандан судлах. Хоёрдугаарт ер нь монголчууд бид жил бүхэн эрүүл мэндийн онцлогоо тогтмол хамрагддаг байх юм зан төлбөгийг бий болгох. А тэгэхгүй бол бид нар дандаа оройтож онцлогч чадах. За ингээд иргэн бүхнээсээ одоо эртэлрүүлгийн онцлогоо авч байгаа. Одоо 6-аас 8 ийм төрлийн онцлогоо гэхдээ одоо насаараа ялгаатай. За одоогоор нийт одоо иргэдийн маань нэг 25 орчим хувь хамрагчаад явж байна. За цаашлаад бид нэр ирэх 1-2 жилийн хугацаанд эртэлрүүлгийг бол одоо бид нар бүтэн хийнэ. А энэ зон бид нар илүү хөдөө орнот руу чиглэнэ. За би бас иргэдтэй хандж хэлэхэд эртэлрүүлэгт та заавал амрагдах хэрэгтэй. Цаашлаад яах вэ гэхээр ер нь 2 жил тутам тогтмол онцлогоо хийгддэг болох. Жишээлбэл одоогоор надад одоо ирчээд байгаа асуудал дээр бол шүдний асуудал манай улсын хамгийн том асуудлуудын нэг болж байгаа гэдэг юм дүгнэлт гарч ирж байна. За ингээд энэ нь өөрөө дотор хэрэгт нөлөөлдөг. А үүн дээрээ тулгуурлаад жишээлбэл бид нар үндэсний хэмжээнд шүд хөтөлбөрийг одоо санаачлагаар ажлын хэсэг одоо ингээд гараад ажиллаж байгаа гэж ойлгож байна.
Тэгэхээр бидний хувьд бол асуудлуудаа ингээд барьж аваад бүтэн шийдвэрлэх юм одоо зорилготой явж байгаа. Манай засгийн газрын хувьд нэгүрлэл тэгштэн хувааж гал унтраах байдлаар бол аргацсахгүй. Гэхдээ мэдээж энэ одоо 30 жил хоригдсон зүйлийг бүгднийг бид нэр зэрэг шийдэж чадахгүй. Ач холбогдлын хувьд ирэмлэн гэсэн үг. А төрөх имлгүүдийг бол нэлээд том төвшөнд шийдвэрлэнэ. За тэрээс нь цахимжлэлтэн дээр бас бид нар ирэх жил бол нэлээд том хэмжээний реформ одоо энэ шилэн ажиллагаан дээр явуул хийнэ. А энэ үл юу вэ гэхээр иргэн та орон нутгаас заавал Улаанбаатар хот руу орж ирэхгүйгээр гэхдээ төрийн албан хаагчдаа нүүр тулахгүйгээр төрийн бүх үйлчлэгийг авдаг байна. Одоо ийм Монгол бол бас ингээл ахиц гараал явж байна. Ийм Монгол бол яг хэвээр бусад датануудыг холбож байгаа л ийм цонх өхгүй. Тэгэхээр бусад датанууд нь хоорондоо салангад байгаад байгаа учраас ийм Монгол дөр асуудал гараад байна гэсэн үг. Тэгэхээр тэр салангад байгаа одоо чөлөө датануудыг бидний хувьд бол ингээд засна. За Эстони бид нар туршлагаар явж байгаа шүү. За ингээд ирэхлээр яг хэвээр та гар утсан дээрээс л ер нь төрийн бүх үйлчлэгийг авдаг болчвол заавал нэгдүгээр бохомт хэрэггүй, хоёрдугаар төгжих шаардлагагүй, гуравдугаар заавал одоо хэн нэгэнтэй та уулзаж тал тасах шаардлагагүй гэдэг нь авилгагүй нийгэм бүрдэх нөгөө хөрс суур бүрдэн гэж бас ойлгож байна. Тэгэхээр яг ер нь ингээд өнгөрсөн хугацааны та ингээд ажиглавал ер нь засгийн газрын одоо төвшүүлэн тавьсан зорилтууд бол нэлээд тийм том далаацтайгаар явж байгаа гэсэн үг. А сурталчилгаа маш бага хийж байгаа. Одоо яриад байхаас илүүтэйгээр бодтор хийх нь л их чухал, үр дүн гарах нь. Ягаад гэхээр өнгөрсөн 30 жил бид нэр маш их ярьцсан. Гой угнуудэ бүгдийг нь ашиглацсан. Одоо бол бид нарт хийх л хэрэгтэй. Шин сэргэлтийн бодлогыг нэг зүйл тодруулж асуу л да. Үнэхээр яг ингээм уншаад үзэхээр бомбын сэргэлт чи тэр ажилт дүн сэргэлт зэр үнэхээр бидний 30 жил хийж чатаагүй энээс болоод улс өгчгүй шалтгаануудыг зөв оншилжээ. Нөгөө талаар ийм талаацтай том үрээний улс улс орны хэмжээний бодлогот чин төсөн мөнгө нь яха их ус өрн юунаас ахуужүүлэх ингээд асуудлууд байна. Харин дээр ирэмбэлж байгаа юм. Тэрний үг гэхэлэр бүх асуудлууд бүгд чухал. Гэтэ хамгийн чухал нь юу вэ гэхэлэр бид нар мөнгө олох одоо асуудал нь нэгдэргүний чухал. А энэ дотроо яг үг гэхэлэр тээвэр логистикийн боомыг тайлах бомбын сэргэлт нэгдүгээр бодлого. За тэнд байгаа болон одоо ашигт малтмал дээр байгаа нүүрс тисийг дагсан энэ судлыг ил тод болгож авилгалаас чөлөөлөх нь хоёрдугаар их хэсэг. За гуравдугаар их хэсэг нэмүү өртөг нэмж ажиул дүрчих гэдэг бол гуравдугаар том зорилго. За хот төдөөгийн тэнцвэр хангагдах ногоо гүслийн сэргэлтүүд бол илүү иргэний иргэдийн одоо тавтай амьдрах энэ нөхцөл байдлыг төлөвлөлттэй хийх гэдэг агуулга талаасаа энэ үл их чухал. Эрчим хүчний сэргэлт бол одоо яагаад бас төгжчихэд байна вэ гэхээр энэ эрчим хүчний нөгөө дэд бүтцүүд тааруу байна гэсэн үг шүү дээ. Богдуулыг тойруулаад дэд бүтц татчихвал а энэ тал иргэд тараад явчихна. Дайчуу нэжүү тийм ээ. Газар аваал. Тэгэхээр бид нар одоо энэ эрчим хүчний салбар, тээвэр логистикийн салбарыг бол бид нар нөгөө нийт иргэд ойлгох юм төвхтэй салбар учраас орхигдуулаад тэгээ яг үгээр эсвэл халамж амлж сонгуулаар өрсөлдөв. 1 сая төгрөг таранаа, 1.5 сая төгрөг таранаа. За эсвэл хүүхдийн мөнгөө тэд болгоноо. Ерөөсө битгий хөдөлмөрл төр бүх зүйлийг бэлдэж өгөөд байна. Гэт ингээ 30 жил ер нь бол ингээд нөгөө оо байга боломжоосоо илүү их хүлээлт үүсгэж явжгаад үр дүн ерөөсө байхгүй. Тэгэхээр Алсын араа 2050 шин сэргэлтийн бодлого юугаараа илүү онцлог одоо байгаасаа гэж би хүсэж байгаа ба гэхээр илүү тий бодтой байгаасаа л гэж бодод байгаа. Тэгэхээр энэ бол ингээд төвшүүлэн тавигдаад нэг жил гарны л хугацаа болж байна. Та зүгээр эгэ бодоор бараг жил орчим. Тий жил орчим. Тий хугацаа. Гэтэл бомбууд өнөөдөр сэргээд эхэлчихлээ шүү дээ. 200 орчим километр хоёрч төмөр замын ард бид нар гарчлаа шүү дээ. Гүний уурхай гал их олон жил хэрэгцээ. Одоо ингээд нэг сарын дараа ашиглалтанд орох гэж байна. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг өмнөхөөсөө бидний хувьд бол нэг ялгаатай ногт сурталчлаагүй. Одоо ингээд тий ковидын айц хүүсээсээ гарч чадчихсан болохоор ойлгохыг таваагүй юм байна. Тий а одоо бидний хувьд асуудлаа зөвөр ирмэлэл шийдээд л явах. Өөрөөр хэлбэл бомбын сэргэлт оюут толгой энэ төр мөнгө олоод эхлэн гоо дараагийн чухал төслүүд рүүгээ санхүүжлэх хэрэгтэй. Би тэгж одоо би л тооч эхний бомбын сэргэлтгээ 6 сэргэлтийн бодлогын зөвхөн нэгдүгээр бүлэг нь энэ жил бид нар авилгалтаа тэмцэхжил гэж зарлж байгаа. Одоо тэр нь нүүрс зэсэндээр байгаа эдийн засгийг ил болгох. Төрийн өмчит компаниудыг ил болгох. Энэ хоёрхан зорилтыг хэрэгжүүлэхэд Монгол улс олон жилийн хугацаанд ярьсан нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 50,000 ам доллар төрнө гэдэг маань ерөөсөө энэ жилийн төгсгөл болно. Ийм амархан уу? Би ирэх жил энэ жил болох юм яриад штэ. Аа эдийн засаг одоо 5-6% өсөлт гарнаа.
За эдийн засаг маань анх удаа 50 их найд 55 их найд хүрч дотоодын нийт бүтээгдэхүүн тэлнэ. Нэг сайжуулчин олон жил ярьсан нэг сайжуулчин статистикараа давна. Нийслэлийн нийтийн тээвэр 100% шинжлэхтэнэ. Гэт би тодорхой яриад байгаа биз? Яагаад би тодорхой яриад байна вэ гэхээр төлөвлөд мөнгөний хэвтэ учраас тодорхой яриад байгаа хгүй. А тэрнээс би санал санаачлаг гаргаад байгаа юм шиг байхгүй юу? Энийг нөгөө нэг техник эдийн засгийн үндслүүдийг нь боловсруулахын тулд цар тахлын үед бид нар дуу дуугаа байсан байхгүй юу? Сая энэ ковидын одоо цаг хугацаа манай засгийн газарт ямар боломжтой хугацаа өгсөн бэ гэхээр манай улсад шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд төлөвлөгдсөн өмнөх бүх засгийн газрын ихлүүлсэн энэ одоо 6 сэргэлтэн дээр багт байгаа нийтдээ нэг 90 орчим төслийг бид нар эхнээс нь аудит хийсэн гэсэн. Бүх техник эдийн засгийн үндслүүдийг бидний хувьд бол зассан гэсэн үг. Хоёр хөрш болон бусад улс орнуудтай тэр хөдөө бодлогын гол яамдуудтай бидний хувьд бол ажилласан гэсэн үг. Хувийн хвшлүүдтэй бидний хувьд бол хилцүүлэгт орж исэн гэсэн хөрөнгө оруулагчтай. Ерөөсөө бидний хувьд гүйт төлөвлөж яана гэсэн үг. Мөнгөний бас гүйт тавьж яана гэсэн үг. Тэгэхгүй ч бол нийтийн тээврийг ер нь сайжруулах нь зүйтэй. Гэт нэг тэрбум төгрөг тавиад орчихдаг. Хитгэн ч автаа бус. За тэгэл одоо нэг 3-4 автаа савтраал нөгөөхөндөө суугаа шаваудаал яваад байдаг тий. Ингээч одоо асуудал одоо хандаад бид 30 жил болчлаа шүү дээ. Тэгэхээр нийтийн тээврийн асуудал үнэхээр мөнгөл тэгэл 100% шийдчихэ. Гадаад харилцааны сэдвэр танаас сууя. Нийлүүрт Оросын холбооноос Украины дайн жил боллоо. Гадны эвлэлт таарчлаг өгсөн байдаг. Гэхдээ Монгол улсын дотоодод талбайсны байр суурь илэрхийлээгүй. Үнийг би татгаж асууя. Хоёрдугаарт За гадаадын хөрөнгө оруулалт зөвлөлтөнд татах зорилгоор Монгол Улсын Засгийн Газар Welcome to Mongolia энийг 23, 24, 25 онд хийх нэ. За мэдээж зөвлөлт сэргэх бах, хөрөнгө оруулалт сэргэх бах. Эдийн засагт үнэхээр таатай сэргэлт тавьчих чадах уу? Монгол Улсын байр суурь маш ойлгомжтой. Бид нар инх тайм нийтлээ. Энэ нөхцөл байдлуудыг илүү инхийн замаар шийдвэрлэх арга замыг хайх ёстой л гэдэг байр суурь байна. Монгол бол landlocked гэдэг. Гэхдээ олон улсад бас бид нар бол mindlocked биш гэдгийг хэлж байгаа. Тэрний үүд дээр тэгэхээр бидний хувьд бол парламентын цагтаа арчсан Монгол улсын хувьд бол хинээс ч хамаарлуугаар бид нар улс төрийн байр суурь бол олон улсад бол илэрхийлнэ. Ер нь яг бид нар байгаа зүйлээ тайлбарлах ёстой шүү дээ. Одоо ирээдүйд гэсэн бид нар ярихад бид нар байр суурь олон улсын хэвлэлээр тайлбарласан учраас л бид нар ойлголцсон. Тэгэхгүй бол бид тайлбарлахгүй бол бидний өмнөөс хэн нэгэн буруу тайлбарлаад яваад байх гэсэн магадaltaа. Тэгэхээр энэ агуул гараал одоо хандж байгаа. Тэр ирэх жилийн хувьд бол бас манай аялжуулчлалын салбарт бол болон олон улсын харилцаанд бол бас өсрөнгөө одоо өөрчлөлт гарах ийм одоо түүхэн жил байх болов уу гэж найдаж байгаа. Олон жил бид нэг сайжуулчаа авна гээл асуудал байна. 400 сая шүү дээ таны хэлсэн тоо. 400 сая хаа. За 400 сая дээр бас тайлбар өгчихв үү? За тэг. Ярилцлагын өмнөх хэсэг хойдох хэсэг хоёрыг ингээд тасалчлаар нөө утга нь жоох өөр болчиход байгаа юм. Унташлаа. Тийм. Тэр бол нөгөө Баяадрагын гүүр ашиглалтанд орох өдөр тэрэн дээр талиб гээд тухайн үед одоо аялжуулчлалын холбооны дэлхийн холбооны ерөнхийлөгч Монгол улсад ирсэн байсан. Тэгээд тэр хүн монголчууд та бүхэн зөвхөн одоо байгаа түүхээрээ зөвхөн одоо байгаа хил хязгаараараа сэтгэж болохгүй маа. Та бүхэн бол одоо маш том дэлхийн юм эрдэнэ гүрнийг байгуулж исэн ийм улс юм шүү. Тэгэхээр зөвхөн Монголын эзэнт гүрэнтэй холбоотой, танай түүхтэй холбоотой хүмүүс чинь жилд бүхэн аялжуулчлалтаа бараг 400 сая жуулчин ирэх юм боломжтой шүү. Зөвхөн л одоо ингээд нэг сая жуулчин авъя, нэг сая жуулчин авъя гэж байха байл гэд. Нэг сая жуулчин тааж хөрөхгүй бид нар чинь 30 жил болчлоо шүү. Одоо нэг өөрлөл томор сэтгэ. Тэгж хэлсэн. Тэгэхээр яг тэрийг нөгөө нэг мэдээж яг энэ хэсгийг нь одоо хоёр талаас нь танаа 400 сая жуулчин ирэх боломжтой гэхдээ сая жуулчиндаа хөрөхгүй байж ийж чи одоо гэж бас тийм асуудлууд басна л да. Ер нь бол манайх уулуурхаа дээр нэмэх нь аялжуулчл хөдөө аж ахуй. Гэт 20 ирээдүйд ерөөсөө л ингээл энэ хоёр салбар төрөлжин өгөх боломжтой. Тэгэхээр ирэх жилийн хувьд бол бид нар одоо Welcome to Mongolia гэдэг юм том кампанит ажлыг хийх гэж байгаа. Аялжуулчдын хууль гарч байгаа. Монгол улсад ирж байгаа жуулчдад одоо бидний хувьд бол татварын буцаа олголтыг өгөхөр болж байгаа. Нөгөө талаараа бид нар агаарын тээврийн либералчл хич та тэрний үеэ гэхээр одоо манай иргэд маань ажиглаж байгаа маш их олон одоо улсууд руу шууд нислэгүүдийн тоо нэмэгдээд байгаа зэн. Энэ үл өөрөө юу вэ гэхээр агаарын тээврийн хилцээрт бидний хувьд өөрчлөлт оруулчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр ирэх жилийн хувьд бол бид нар олон жил ярьсан нэг сая жуулчин даавал хүрнэ гэж бодож байгаа. Ирэх жил. Одоо хөрөнгө оруулалтын бас одоо том том уулзалтууд
энэ зам бол одоо цахан байгуулагдана. Энд дээр хэдүүлээ бүгдээрээ улсаа тал талаас нь одоо бас гоё харагдуулъя. А энэ гадаад харилцаан дээр бидний бас барьж байгаа нэг зарчим бол өмнө нь бусад улс орны засгийн газруудтай тохирсон бүх асуудлуудыг бид нар эцэлэн шийдвэрлэж байгаа. Ер нь нэг монголчууд нь тийм хэлсэн амандаа хүрдгүү. Хоёрдогт Монгол ер нь их тийм засаглал нь өдр их тогтургүү. Тэгээд урт хугацааны бодлого байдгүй гэдэг ингээд ойлгогдчихэж байна. Тэгэл одоо нэг ерхлэгч нь очиод төмөр зам байна гэдэг тэнгүүт нэг сайд нь зогсоогоод дунд нь хөрөнгө оруулагчд хохирчихэж байгаа. Хинч хариуцлага хүлээдэггүй. Нэг хөрөнгө оруулагч хүрээд ирдэг байшин барьжсэн чинь манай хууль хяналтын байгууллагууд цохомл хэрэг гүсгээд газрын дулаагад авчдаг. Хин дахиж Монголд итгэж хөрөнгө оруулалт хийх юм. Тэгэхээр ийм асуудлуудыг бидний хувьд бол ингээд ер нь бол хэрэгцээ хувьд бол одоо бүтэн цэгцлэх жил зарлж байгаа. Монголын одоо заавал андгаа юм а гэдэг гоё үг өгдөгчтэй. Тэрэн шиг монголчууд заал гэсэн бол заа байдаг. А монголчууд хилцэл хийсэн бол тэр нь хилцэл байдаг. Бүх хувийн өвчлөлтэйгээ бүх иргэдтэйгээ хамтраад улсынхаа нэрийг дэлхийд өргөх ийм одоо жил бол 2023-аас 25 он байна. А энэ л одоо Монголд тавтай морил гэдэг жил маань зөвхөн аяилжуулчлал биш. Энэ иргэцэн хувьд ч гэсэн хөрөнгө оруулагчдыг хамгаалах юм том жил болно. Эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсан. Эдийн засгаар бид нар хөрөнгө оруулалтын одоо гадаад хөрөнгө оруулалт худалдааны агентлаг шинээр байгуулагдаж байгаа. Хуучин FIFTA-с хэрэгжэж байгаа гэсэн. Хуучин байсан шүү. Тий байсан. А тэгэхээр энэ л одоо өөрөө бас тийм том зүйл бас болно гэдгийг хэлээ. Ерхий сайдаас ярьцлага авч байгаа дээр заавал тодруулах нэг хідэн жижиг асуултууд байна л та. Зарим нь хувь хүний тань яг зүгээс хариулах асуултууд байгаа. Тухайлбал Германы айлчлал дээр таны айлчлалыг бүр бүдгэрүүлээд нэг цагны асуудал гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр үнтэй энэ цагийг би андуурааг бол Brendan Rolex-ийнх байсан баг. Цагны хувьд бол одоо 40 насны төрсөд төр мана одоо баатар авчихсан юм. Цаг бэлгэлсэн гэсэн үг. Германы айлчлал бас нэг басан зүйл бол тэр нэг онцны нислэгтэй холбоотой асуудал. А тий. Тий, онцны нислэгтэй холбоотой асуудал бас яг тайлбарлаж чадаагүй. Тэр бол уг нь сангуучт хэмнэх гэсэн хандлага. А тэгэхээр бас нислэгэн дээр одоо тийм ойлголтын зөрүү гарсан тул хөлцөлөчий. А тэгэхээр тэрэн дээр бас тухайн үед дэргэдэг бохомдуулсан даавал хөлцөлөчий. А ер нь төр өөрөө энгийн хэмнэлттэй а төрийн хэмнэлттэй хуулийн дагуу энгийн шиг нь бол их тийм чухал. Тэгэхээр энэ дээр бол одоо хандлага нь бол тийм байсан. Таны дипломыг хүмүүс хуурамч байсан цаг хугацаанд мастер одоо бакалавр хоёрыг зэрэг хийлээ гэж ярьжсэн. Хар урд сурсан сураагүй гэж. Гэхдээ чи Google дээр л бүртгэл дээр нь гараад ирчихлээ дүү шүү дээ. 15 онд төрийн удирдлагын мастер одоо хамгаалсан. Тэгэхээр одоо энэ тоглоомынхаа дүрмийг би өөрчлөе л гэж одоо чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Энэ агуулгаараа би өөрөө үнэн байхгүй бол би яаж одоо үнийн төлөө явах юм бэ? Одоо нүүрсний хулгай хөгжлийн банк гэл төрөл бүрийн хулгай, авилга, энэ нийгэмд байгаа утаа, ядуурл, төгжрөл гэх бүх асуудлыг ярихаар явж байгаа л тогтолцооны өөрчлөл рүү та хариулт өгөөд байгаа юм. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөл эсвэл цоо шинээр үндсэн хууль бичих асуудал нийгэмд яригадаад байна. Тэгэхээр миний гарт одоо яг таны гаргасан захирамж байж байна. Тэгэхээр энэ захирамжийг харахаар намрын их хоёр тэргуутэй хүмүүсийн бичээ цоош нь үндсэн хууль бариад яваад байгаа энэ асуудал тантай холбоотой юу? Та яг ийм үүрэг даалгавар захирамж гаргасан уу? Энэ дээр та ямар тайлбар их вэ? За Монгол улсын шинэ үндсэн хууль батлагдаад одоо 30 жил болчлаа. Тэр ер нь 30 жилийг ингээд бүхэлдээ дүүнэх хэвээр яриад байж шээ. Тэгэхээр үндсэн хуулийн 30 жилтэй холбоотой олон улс төрийн намууд за олон одоо эрдэмтэн судлаачд ер нь бол одоо ингээд орж ирж уулцсан. А үндсэн хууль батлагдсан ард их хурлын одоо депутатуудтай ч бас уулцсан. За үндсэн хуулийн 1992 оны протоколыг бас хэвлүүлсэн. Тэр нь юу гэхээр олон нийт илүү дүгнэлттэй байгаасаа гэх тэр бол 30 жилийн өмнө болж исэн одоо төсөл буюу протокол. А 30 жилийн дараа бодитоор аль нь хэрэгжив? Аль нь хэрэгцсэнгүү гэхээр энэ үл бодит дүгнэлт мөн байхгүй. Бид нар тэр үндсэн хуулийн протоколыг бол эхлээд одоо машинаа судлах хэрэгтэй байна гэж би бодсон. Алдаа оноогоо дэнслээд онон дээрээ тулгуурлаад алдаагаа засаад л илүү л одоо амжилттай явах хэрэгтэй шүү дээ. Улс орон. Тэгэхээр бидний хувьд бол дүгнэлт их бодиттой байх хэрэгтэй. Дүгнэлт их бодиттой байх хэрэгтэй. За энэ агуулгаараа бол би бүхэл хүмүүст нэлттэй хандж байгаа. За гурван хэсэгт үдэл бодол юу н хуваагддаг юм бэ? За ер нь шинжилсэн найруулга буюу одоо үндсэн хуулийг бол шинээр хийх хэрэгтэй гэдэг хэсэг хүмүүс байна. Одоо ч бол хоёр танхим ч юм уу.
А ийм одоо том суурьтай асуудлууд ерхийлэгчийг парламентаа сонгох юм уу? Энэ асуудлууд бүгдээрээ шинжилсэн найруулга гэсэн үг. Нэмэлт өөрчлөлтөөр хийх гэхлээр бол хэтэрхий том агуулга хөндчих гээд байгаа хэрэг. Тэгэхээр нэг өгүүлбэр өөрчлөгдөнгөө дагаад хэд хэдэн өгүүлбэр дээр өөрчлөлт ороод тэр нь 30% болчихдог. За нэгээр л шинжилсэн найруулга гэдэг нь бол одоо нэгэн тийм том хэмжээний одоо өөрчлөлтийг 30 жил болцсон юм чинь хийх цаг болсон гэдэг. За энэ тохиолдолд мэдээж ард нийтийн санал асуулга явах хэрэгтэй. Нийгэм маш олон талаас нь одоо хэлцээд нийгэм хүлэмжшүүлсэн тохиолдолд одоо нөгөрлөл шинжилсэн найруулга хийх гэсэн үг. За гэхдээ өнөөдөр ялангуяа одоо туршлагатай олон жил болсон парламентын гишүүд туулаад гарцсан өнгөрсөн 30 жилээ дүгнэж ярьж байгааг бол би буруудахгүй. Тэгэхээр энэ чинь баг 10-р уулзалтын нэг нь л инхээр дарга болцсон. Тэгэхээр би бүгд нь л та нар маань санал санаачлагаа гарга засгийн газар чадлаараа л дэмжий. Тэгээд санал дүгнэлт одоо боловсруулах юм л одоо ажил хийх гэж ойлгож байна. За нэг хэсэг нь бол ийм хүмүүс байна. Хоёр дахь хэсэг нь бол үндсэн хуулийг бол ер нь бол одоо шинчилэн найруулах бол цаг юм шиг. За энийг бол нэмэлт өөрчлөлт маягаар ингээд яваад байх хэрэгтэй гэж үздэг ийм хэсэг хүмүүс байна. За чихэл одоо манай гончиг төрчгөө байна. Үндсэн хуулаа одоо боломжийг нь бол бид нар шавхаагүй. А сахигтун мэдгтүн гэдэг хоёр заалтыг нь л хэрэгжүүлэхгүй яваад ирлээ гэж. Бутан мэдхгүй байгаад байна, сахиж чадахгүй байгаад байна. А нэмэлт өөрчлөлт бол болно. Жишээлбэл сонгуулийн тогтолцоогоо л өөрчлөх хэрэгтэй гэд. За нэг хэсэг нь бол ерөөс огт өөрчлөлт хэрэггүй. Энийг бол үндсэн хууль биш. Одоо салбарын хуулиар зохицуулах хэрэгтэй гэдэг. Ийм байр суртаа. Миний хувьд бол аль нэг талд нь орсон юм байхгүй. Ерхий сайд байвд. А гэхдээ аль тал нь өөрийн ихтгэл өмчлөлтэй байгаа учраас би аль тал дээр нь одоо эрхэрэгч намын даргын хувьд бол тэмцлэг үзүүлж хамтран ажиллах зүтэл гэдэг байр сууриас хандж байгаа. Өөр нэг бас юу байг нь одоо эрхэрж байгаа намын даргын хувьд одоо ингээд та нар л ялаад байгаа наад одоо ялаад байгаа тоглоомын одоо дүрм ялаад байгаа наад тогтолцооноос одоо байх ёстой штэ бид нэр ингээд одоо парламентод байх ёстой төлөөлөлөө өсгөх ёстой штэ шинжилсэн найруулга хийж болно гэхдээ нэг нам давангаасан байж болохгүй штэ гэдээ ингээд байгаад иддик. Тэгээд тэгдэг гэхэл хоорондоо бас байр сууриуд нэгдэж өгдөг. Дотоороо их мэтгэлцэн өрнөд өгдөг. Тухайлбал одоо таа тогтолцооны асуудал. Миний байр суурь бол нийгэм дэмжиж тоо тогтолцоогоо засаад явъяг бол болж байна. А гол нь сонгуулийн хууль хэлцгээс өмнө хийгдэхгүй болохгүй. А энэ хуучин байгаа энэ системээр явъяг бол болж байна. Шинжилсэн найруулга одоо хийгээд манай одоо ахмадууд маань голдуу хүмүүс бас ийм байр суртай байна. Би дэмжиж байна. Гэтэ гол нь нийгмийн дэмжлэгийг аваад ойлгох хэрэгтэй. Энэ цаг хугацаа хэрэгтэй л гэдэг л байр сурнаас л хандж байгаа. Энийг тодруулах асуучих. Таны энэ ажлын хэсэг байгуулах тухай захирам дээр чинь зүгээр нэмэлт өөрчлөлт оруулж шинжлэх асуудлаар гэж байна тийм үү? Улс төрийн намууд дээр боловсруулагдсан саналуудыг нэгтгэн боловсруулах юм ажлын хэсэг юм байна. А гэтэл нөгөө хүмүүс өөрсдөө каналаар ойлгоод цоош нь үнцэн үйл бичээд дипломат төлөөлөгчийн газруудаар тараацсан юм уу? Одоо энэ асуудлыг бол инхээр даргаас илүү асуух нь зүйтэй ах л да тийм ээ. Тэгвэл энэ төсөл юм байна гэж ойлготлоо. За тэгвэл яг Оюун Эрдэнэ гэдэг хүн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар ямар байр суурьтай байна вэ? Тухайлбал гишүүдийн тоо хэд байвал зүгээр юм? Пропорционал систем байх юм уу? Мажоритар нь байх юм уу? За тэгээд дээд доо танхим байх юм уу? Юу нь ямар өөрчлөлт хийжээж бид засаглалын хямралаас бид гарах хэвтэй. Салаад замын уулзвар дээр бид байна. Шинжилсэн найруулга хийх, нэмэлт өөрчлөлт хийх, огт өөрчлөхгүй байх. Алинт нь ч одоо Монгол ерхий сайдын хувьд, эрх хөрөгч намын даргын хувьд би нийлдэлтэй хамтарч ажиллахад бэлэн байна. А зөвхөн хов хүний байр суурь одоо Оюун Эрдэнэ гэдэг хов хүний байр суурь юу вэ гэж тодруулбал би бол халмаг тогтолцоо зөвөө гэж хэлнэ. Нэг 12 оных шиг. Тий, а гэхдээ 12 оныхад хэд хэдэн дутагдлууд байсан. Нэг нь юу вэ гэхээр халмаг тогтолцоо гэвэл энэ яг 50-50 байх хэв. Энэ бол яг хоо юу л та одоо герман тим за парламент Орсын албаны улсчил тим эдгэгчл тим ер нь бүгдээр л тим холимог гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр тойргоос одоо парламентын гишүүд сонгогдно энэ бол тойргоо төлөөлнө гэсэн үг үндэсний хэмжээнд парламентын гишүүд сонгогдно а тэр нь бол үндэсний хэмжээний илүү бодлого тодорхойлно гэсэн үг маш энгийнээр бол ийм одоо ялгаатай за шууд сонгох буюу одоо бидний ашиглаж байгаа мажоритар тогтолцоо бол давуу талтай. Тэр нь бол яг үг гэхэлэр иргэн бүхэн нөгөө сонгох гэж байгаа хүнээ үл ингээд имэрч тэмтэрч үзнэ.
нөгөөдгөө шууд очиж уулзна тийм ээ. За тэр энэ үл ингээд бас манай сэтгэлгээнд бол их тохироод байт юм шиг байна. Сул талууд бас байна. За шууд сонгогдож байгаа учраас яг хөөхлэр нөгөө нэг нутгийн зөвлөл одоо их чухал байна аа тэр гэхэл ингээд нутгархаад байна гэдэг чинь энэ ер нь сонгуулийн тогтолцооноос л болоод байгаа шүү дээ. Яг тэгэхээр тэр чинь нутгархаас арга байхгүй. Очиж тэр нутгаасаа саналаа авах гэдэг юм чинь. Тэндээс сонгогдвол. Тий. За хоёрдугаарт яг уйдахгүй бол нийт масс удаа нэмэх. Аа хоёрдугаарт яг хөөхлэр тэр чинь юу байна? Нутгаасаа одоо ингээд хүмүүс томлох хэрэгтэй гэж. Одоо энэ нэг авилгалын бас нэг юм асуудал чинь тогтолцооноос бас гарсан юм уг үндэс нь мөн бохгүй. За нэг гишүүн нь нутгаасаа баахан хүн томилоод өгдөг, нөгөө гишүүн нь огт хүн томилдог ээ. За ингээд тахлаар чинь томилоод байгаа хүнийг нь л илүү дэмжинэ. За хоёрдугаарт нөгөө хүмүүс мөнгөтэй байх хэвээр. Тэр чинь одоо нэг хатгалаа цагаан сараар бэлэг дурсгалын зүйл өгөн нөгөө тогтолцооных нь онцлог нь өөрөө тийм юм чинь. За ингээд тойргихныгаа гадагшаа явуулах хэрэгтэй. Гэт энэ ч нэг шууд сонгогдож байгаа учраас баг хүн амгүй мөртлөө томоо сургуул усан байсан байх. Тий, одоо тэгээд нэг юм одоо тэр чинь юу байх хэвээр. Нөгөө өөрөө л тойрог нь чухал байх хэвээр. Тэр аймгийн төвөнд хөгжихгүй байхад сум нь хөгжөөд байгаа ч бас боломжтой. Тэгээд би ч бас мажиртаар тойрогоо сонгож ирсэн би ч тийм сэтгэл зүйтэй байсан. Одоо нийслэл ч гэсэн бас тийм. Нийслэл ингээд нөгөө нэг нийслэлээс бүтэн сонгогдохгүй байгаа учраас нийт төгжрлийн асуудал парламентын гишүүдэд тийм хамаатай зүйл биш байхгүй. Утаач хамаагүй. Тий, утаач хамаагүй байхгүй. Сонгон сургуультай байх нь бол чухал. Аа, тойрог хурдын зам байх нь хамаагүй шүү дээ. Аа, сонгогдсон дүүргүүдэд гэр ороололоор зам тавигдах нь чухал. За, ингээд яах вэ гэхээр энэс болоод юу болдгоо гэхээр Засгийн газар ер нь бол ийм хөрөнгөний бодлого төлөвлөж чадахгүй болчихдог. Гишүүн бүхэн төлөвлөнө гэсэн. Ингээд 76 ерхэс хэттэй болчихсон. А дээрэс нь нөгөө мажиртаар тогтолцооч яг хөглөр нөгөө намын хатуу гишүүнчлэгийг дэмждэг. Тэр нөгөө намд илсүүлэл өгдөг. Нөгөө тэгсэр байгаа яг хөглөр одоо хоёр том намтай бусад намууд ер нь бол оролцох боломжгүй болчихдог. Тэгээд дээрэс нь мажиртаар тогтолцооны бас нэг онцлог бол санал гэгчдэг. Жишээлбэл одоо нийт сонгогчдын 50 хүрэхгүй саналаар нийт парламентын 80 орчим хувийг бүрдүүлж болж байгаа гэсэн. На мажиртаар тогтолцоонд очив ялсан хүмүүсийн нийлбэр. Тэгэхээр яг үгээр нөгөө нэг хүсэж байгаа дүр нь парламентод орж ирдгүү. А тэгэхээр яг нөгөө парламентаа хараад болохоор намайг төлөөлөхгүй байна гэдээ уурлаад байна. А уул нь бол парламент ч нь бол нөгөө иргэдийн төлөөллийн төв байгуулга. Тэгэхээр миний төлөөлөл гэдэг нөгөө парламент ч нэг тийм солонгийн долоо гэж харагдаж байгаа хэвээр. Хүн бүхэн өөрийгөө толинд харж байгаа юм шиг байх хэвээр гэдэг ш парламент бол. А тэгэхээр одоо бол яг үгээр дандаа мөнгөтэй хүмүүс юм шиг. А дандаа одоо ингээд юм дарга хүмүүс байгаад байгаа юм шиг тэмүүд парламент нь нөгөө иргэдээс холдчихсан юм шиг. Ер нь энэ 76-агийн яагаад нэмэх гээд байгаа юм бэ гэж хүмүүс уурлаад байгаа нь. Миний төлөөлөл гэж харахаа болчиход байгаа тал ер нь гол асуудал байна. Энэ дарга гэж хараад байгаа хөөхгүй. А гэтэл уул нь парламентын гишүүн гэдэг бол дарга биш. Парламентын гишүүн гэдэг бол ерөөсөө иргэнийг төлөөлж байгаа төлөөллийн төв байгуулга. За энийг бол яаж засдаг вэ гэхээр бусад улсуудын хувьд бол яг үгээр үндэсний хэмжээнд яг бодлого одоо гарах энэ хувь тэнцвэрсэн тогтолцоог бол ашигладаг. Пропорционалын давуу тал нь юу юм бэ? Бид нар энэ системээр 2012 онд сонгуул хийсэн. Үр дүнд нь олон нам бас шин намууд парламентод гарч ирж ирсэн. Яг өнөөдрийн байдлаар хоёр сонгуул дараалаад ялцсан. Ийм үнэмлэхүү олонх байгаа Монгол Ардын намд энэ тогтолцоо ашиггүй юм шүү. Хувь тэнцвэрсэн буюу одоо пропорционал тогтолцоо юугаараа ачаал бүтэлтэй вэ гэхээр үндэсний хэмжээний ийм одоо том асуудалд мөнгөө зарах ийм боломж үүсдэг. Тэгвэл сүүсд одоо улс нэг тойрог. Тэгвэл улс нэг тойрог гэсэн үг. Тэгэхээр яг хөөхлөр нүүдлүүдтэй барья. Улаанбаатар хотын одоо энэ төвжирэл мөгжирэл тойргууд дээр тараад тасчих чагаар хэдүүлээ. Хатлаад Улаанбаатар хотоо нэг тойрог хурдны замтай болгочихё. Тэ мэ. За одоо бид нар энэ Улаанбаатар хотын одоо энэ дагуулгатуудыг барих тал дээр түлээ ингээд нэг санаачлаг гаргачаа. Тэр гэж ярьдаг хүмүүсийн тоо нэмэгдэнэ гэсэн үг. 50% болно гэсэн үг шүү дээ. За нөгөө талаараа ингээд одоо хувь тэнцвүүлээд ирэхээр яг үгээр нутгарах тойрогжих гэдэг энэ үзэгдлээс илүүтэйгээр нийгмийн сегмент чухал болно гэсэн үг. Яг л тэр чинь үндсний хэмжээнд санал авч байгаа юм чинь багш нараас санал авах хэрэгтэй. За боловсролын бодлого яах вэ? Эмчнэрээ санал авах хэрэгтэй. Эмчнэрийн бодлого яах вэ? Одоо тэр байтугай одоо зарим улсад жишээлбэл нийгмийн хитцөөх тэр бүрээд өөрийнхөө дуу хоолойг илэрхийлж чаддгүй хэсгийг төлөөлүүлдэг. Чинь хөшлийн бэрхшээлтэй ирээд. Хөшлийн бэрхшээлтэй ирээд мажиртаар тогтолцоогоор шууд сонгогдох бол бас тийм амар биш. За бараг л боломж. Тий. А тэнгууд яах вэ гэхээр одоо улс төрийн нам бол яах вэ гэхээр жишээл одоо хувь тэнцвүүлж байгаа тогтолцоонд бид хөшлийн бэрхшээлтэй энэ
одоо иргэнийг бид нэр та бүхнийг төлөөлүүлж бидний хувьд бол одоо яг энэ бодлогоор нэр төвшүүлж байна. За чинь бид нар малчтай одоо уулзалт хийгээд за нийт малчтын төлөөлөл болгож одоо энэ хүнийг бид нарыг бол хувьд бол талантд одоо та бүхнийг төлөөлөл гэж сонгоно. Тийм учраас энэ хүнийг төлөөлөл гэж бодож бид нар санал өгөрөө гэдэг. Одоо ийм багийн тоглохгүй нөгөө дүрм нь өөрөө тийм гэсэн үг. Тэгэхээр яг гэхэлэр энэ өөрөө нэг 50-50 болчихлоо. 50% тойрогч үзэгдэл. А 50% тэр тойргийн хэд тойрогч үзэгдлийг эсэргүүцэж байгаа үндсний хэмжээний бодлого ярьдаг хүмүүс болчихдаг. За энэ тохиолдолд яг санал гээхдэггүй. За санал гээхдэггүй тохиолдолд яг заага эрэгч байж магадгүй сөрөгч байж магадгүй нэг зүйл нь. За баг ихэнх тохиолдолд хамтарсан засгийн газар болох магадaltaй. Нэг нам дангаараа одоо үнэлэхгүй ялах боломж байхгүй болчихдог. Европ юу нэг тийм. Тий, Европ юу тийм шүү дээ. Одоо чинь нөгөө нэг ийм тоталцоотой учраас тийм байхгүй. Тэгэхээр яг гэхэлэр одоо нөгөө улс төрийн одоо нэг байн гомдчихдаг гэсэн нэг намууд байгаа шүү дээ. Парламентын сонгуульд бүхэнд л өрсөлдөж. Тэгээд өрсөлддөг, тэгээд очиод унцдаг. А тэр одоо бусад улс төрийн намуудад одоо орон зай гаргаж өгнө гэсэн бас нэг талтай. Тэрний үүгээр гэхэлэр босго хувь тогтооч нь гэсэн. За 3% ч юм уу. За 5% ч юм. Тэр хувийг давлаалвал яг хөөхлөр одоо төлөөлөлтөй болно. А тэгээ яг хөөхлөр ер нь бол яг энэ хувь тэнцвэрсэн тогтолцоо ингээ ороод ирвэл манайх бол нэг 4-5 одоо Монгол ардын нам арчсан намаас гадна энэ 4-5 одоо парламентын намуудтай болно гэсэн үг. Тэгэхээр энийг ингээд нөгөө нэг зөвхөн бид нар өнгөц хараад одоо нэг хитэн нөхдүүд юу яагаад байна? Нөгөө нэг хаалгаар хөөгөө гаргацсан чинь тоонор ороод ирлээ гэдэр гэж бас харж болохгүй юм байна. Тэгэхээр одоо бидний хувьд бол нэг 30 жил яваад ирчихэж байгаа юм чинь одоо бидний хувьд бол зөв дүгнэлт хийх хэрэгтэй. Гэхдээ би бол дахиад хэлэхэд энэ бол Монгол ардын нам тийм ашигтай зүйл бас биш. Яг нөгөө нэг одоо эрх хэрэгч нам талаас харъвал байнга үнэмлэхгүй одоо ялах тоглоомын дүрмээсээ Монгол ардын нам татгалцна гэсэн үг. Гэхдээ энэ нэрвээ нийгэм зүв бол хит мөнгөний сонгуул багсаад Австрийн намууд төлөвшөлт хэрэгтэй бол Монгол улсад хэрэгтэй бол тэгээд нийгэм ойлгоод бусад улсын намууд дэмжвэл бид нар энэ өөрчлөлтийг хийхэд бэлэн байна л гэж. Өөрчлөхгүй явал бас бэлэн байна л гэж. За тэгвэл өөрчлөхөө өөрчлөхгүй гэдгийг энэ нөгөө эхлэлцэн яваад байгаа зөвлөлтөх санал асуулгаар шийдэх юм уу? Зөвлөлтөх санал асуулгач нь бол үндсэн хувьд өөрчлөх үгүй эсвэл шийдэж чадахгүй л дээ. Энэ зүгээр яг хэвээр ер нь бол үр дүнгээс нь тэр хэсгийн сугалж аваад явуулах механизм юм юу? Томсгосон ер нь бол юм фокус группийг хилцүүлэх гэсэн үг. Тэнцэнэ саяны 3 зүйлийг л энэ асууж байгаа. Нэгдүгээр шинжилсэн найруулга байж болох уугүй юу? Хоёрдугаар нэмэлт өөрчлөлт байж болох уугүй юу? Гуравдугаар огт хөндөхгүйгээр салбарын хуулиудаараа зохицуулаад явж болох уугүй юу? Гэтгэл ийм 3 юмыг асууна. Тэгээд дахиад хэлэхэд улс төрийн намууд одоо өөрсдөө шийдэх гэж байна. Би бол одоо яг зүгээр бас ингээд сонгуульд өгч чинь хүсэж байгаа тоглоомын дүрмээр нь өрсөлт ёо л гэж байна би. Дараа нь гомдлоо. Тэгээд одоо харин та хэд маань эвлэж нэгдээд хоорондоо баг маргалдаад байр суурийг илэрхийлээч. Хоорондоо илэрхийлэхээс илүүтэйгээр олон нийт тогтолцоо энэ бүх зүйлүүдэд тайлбарлаач. Манай телевизэд ирсэн иргэдийн асуулт дотор маш олон хүн хүүхдийн мөнгийг ялгуулж өгч байгаа дээр бухимдалтайгаа илэрхийлсэн. Танаас энийг заавал асууж өгөөрэй гэж хайгдсан. Тэгэхээр ялгуурлахгүйгээр хүн болгонд тэгш олгох юм боломж бий юу? Хүүхдийн мөнгө ийм асуудал үүсдэг ер нь зүгээр цаана төсөв хэлцэх болгонд олон улсын байгууллагууд зөвлөмж өгдөг юм. Тэрний үүгээр гэхэлэр хэрвээ хүүхдийн мөнгө халамж юм бол энэ бол хэд хавтгаарсан халамж гэж одоо олон улсын байгууллагууд үздэг гэсэн үг. 1.3 орчим их найд төгрөгийг одоо хүүхэд бүрт өгнө гэдэг бол Монгол улсын эдийн засаг өөрөөсөө хэтэрхий хүнд ачааг үүрчин. Энэ чинь юмны үнийн өсөлтийн суурь болно гэдэг ийм зөвлөмж өгдөг. За тэр нь эдийн засгийн онлын хувьд бол үнэн. Монгол улсын эдийн засгийн багтаамж 40 их найд 12 их найд нь улсын төсөв. За тэгээд тэрний 1.3 их найд нь ерөөсөө хүүхдийн мөнгө. Тэгэхээр энэ чинь бол нэлээд их тийм том хэмжээний одоо халамж гэж ойлгож бас болохоор. Гэхдээ энийг халамж биш гэж үзэх хэрэгтэй гэдэг. Энэ бол одоо амжиргааны яг бодит хөшүүрэг гэх юм уу. Тийм одоо бодит хөшүүрэг бараг цалин шиг ойлголт шүү дээ. Тогтмол орлого. Тогтмол орлого. За нөгөө талаар энэ бол одоо нэг ёстой нэг байгалийн баялагын үр өгөөжөөс ердийн хүртгэл хэвээр зүйл гэж
үтж байгаа юм хоёр философи байдаг. Хэрвээ энэ халамж биш гэж үзвэл хүүхэд бүхэнд олох нь зүг болно. Яг зүгээр цааш тэнд маргаан байхгүй болно гэсэн үг шүү дээ. Халамж гэж үзвэл баг багаар одоо халамжийг зорилтод одоо хэсэгт нь шилжүүлж илүү халамжаас хөдөлмөрт гэдэг энэ концепт явах хэрэгтэй гэдэг дээр л маргаан болоод байдаг. Хүн амаа өсгөх бодлого байж болох юм тийм ээ. Хүн амаа өсгөх бодлого байж болно. Тэгэхээр яг үгээр одоо энэ бол ингээд нийгмийн том маргаан болж байна. А энэ нийгмийн том мэтгэлцээнийг миний бодлоор бол олон улсын банк санхүүгийн байгууллагууч гэсэн харж байгаа гэж би бас бодож байна. Тэгэхээр өнөөдөр бол хүүхдийн мөнгө гэдэг бол зөвхөн халамж гэж үзэхэд бол манад бол эрт байна гэж би бас хэлэх гээд байгаа. Нэг үгээр л энэ үл өөрөө одоо манай хүн амаа өсгөх бодлоготой уялдаж одоо иргэдийн маань хувьд ойлгодог бас байгалийн байдал өгөөжтэй уялдуулж ойлгодог. За мөн одоо энэ ковидын болон энэ одоо дэлхийн геополитикийн сорилтын дунд амжиргааны их үүсвэр болдог ийм одоо орлого учраас энэ дээр одоо засгийн газар болон их хурлд зөвлөмж өгөхдөө бас илүү их тийм бодиттой дахид судалж үзээсэй л гэж. Эдийн засгаас эрчимтэй сэргийлчүүл хүүхдийн мөнгө хавахгүйгээр ажиллах нь бий болно л та тий. Эхлээд маш яралтай саад болж байгаа тэврийн асуудлыг шийдчихэ. Асаад болоод байгаа авилгалын асуудлыг зөвчилчихэ. Тэгэхээр би хэлээд байгаа шүү дээ. Аянда одоо чөлөө энэ эдийн засаг маань 1-2 жилийн хугацаанд хэлчихнэ. Хөрөнгө оруулалтын орчин сайжирчихнэ. А энэ тохиолдолд яг үгээр улсын төсөвт зарцуулагдах одоо хүүхдийн мөнгөний дүн 1.3 их найд байсан ч гэсэн дарамт шулна. За авилгын асуудлыг үнэхээр хүмүүс үзээд ядж байна. Энтэй хийх тэмцлийг бол хүмүүс дэмжиж байна. Нөгөө талаасаа та яг өөрөө авилгыг бууруулна, энэ тэмцлийн үр дүнд хүрнэ гэдэгт итгэлтэй байж чадж байна уу? 2023 он бол одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд болоогүй том хэмжээний үр дүн энэ одоо 5 иш ажиллагааны хүрээнд бол гарна гэдэгт би огт эргэлзэхгүй. За тэр тусмаа олон нийтийн дэмжлэгтэйгээр хил мэдээллийн дэмжлэгтэйгээр ингээд бид нэр явхад бол том одоо үр дүн яг оюудлагыг бид нэр хийсэн шиг эрдэмтдээр одоо үр дүн гаргаж чадсан шиг одоо байгаа төсөвдөр реформ хийсэн шиг цэцэрлэгдэр үр дүн гаргасан шиг эрт илрүүлэг яваад үр дүн хүрч байгаа шиг авилгалыг ч гэсэн бид нэр зэгцэлчих боломжтой. Яг тэгэхээр мэдээж том түвшний асуудал 30 жил хоримтлагдсан олон асуудлууд байна. Гэхдээ энийг одоо бүгдийг илчилж ялан дийлэх одоо ер нь бол нэг том боломж бол яалтчгүй олон нийт байдаг. Ер нь бол арт түмнээс илүү том эрх мэдэл гэж хаанч байхгүй. Олон нийтээс илүү хүчтэй улс төр гэж байхгүй. Тийм учраас л арчлан улсын хамгийн гайхамшигтай давуу тал нь өөр юм. Нүүрсний хулгай та тэмцээд тэгээд дээрээс нь танд одоо хоримтлагдчихлаа олон сэдв эрдэнэт байна. Ойдлох дубан гэрээ цуцалсан гэл ингээл олон юмн дээр та гал үрээд ингээд заавал шатаад ингээд эцсийнх нь үрдэн хүсгээд алхам бүртээ дайсан бэлдээд ингээд явж байгаа чи яг юуны төлөө юуны мөн чанар нь хаана оршиж байгаа? Хувийн үний хувьд одоо бичлэг тийм хүнтэй муудаад ах дуртай юм шүү дээ. Гэтэл энэ бол нөгөө хувь хүнтэй холбоотой субъектив юм нэгч байхгүй. Би зүгээр тогтолцоо засах гал байгаа юм. А тэр мөрөөдөлд маань авилгал саар болоод байна. Магадгүй энэ улс төрт хийх гэж хүсээд байгаа зүйл маань энэ. Тэрний үг гэхэлэр тогтцсон байгаа авилгалын системийг нураахыг хүсэж байгаа. Улс төрч уул уурхайн компаниудаас санхүүжилт авдаг гэж боловлохыг хүсэж байгаа. Банкны салбар босож жижиг бизнес руу ороод ахыг хуулиар хязгаарлахыг хүсэж байгаа. Байгалийн баялаг эзэмшиж байгаа нөхдүүд бүгдээрээ хөрөнгөний бирж дээр листед компани болохыг би олон нийтэд хамт шахахыг хүсэж байгаа. Улс төрт орсон хүн бизнесийн хувьд хохиролтой байхыг би хүсэж байгаа. Тэр бом төргөөр санхүүждэг сонгуулийн тогтолцоог өөрчлөхийг хүсэж байгаа. А улс төрийн намууд илүү бодлого ярьж өрсөлддөг байх эрх зүйн орчин бүрдээсэ гэж бодож байгаа. А төрийн албан хаагчид би төрийн албан хаагч биш би татвар төлөгчдийн санхүүдээр амьдарч байгаа үйлчлэх ёстой албан тушаалтан гэж ойлгодог байх энэ реформыг би хий гэж бодож байгаа. Парламентын гишүүд бивэл дарга гэж бодох биш. Бивэл олон нийтийг төлөөлж байгаа төлөөллийн төв байгуулгын сонгогчдын мандат гэдгээ ойлгох цаг ирээсэй гэж бодож байгаа. Энэ бүх зүйлийг өөрчлөж шинэ 30 жилийн эхлүүлэхийг л хүсэж байгаа. Энийг л би Алсын хараа 2050 одоо урт хугацааны хөгжлийн бодлого гэж нэрлэж байгаа. Энийг л би шин сэргэлтийн бодлого гэж одоо томьёолж байгаа. Гайхамшиг бүтээх гэдэг зүйл биш. Зүгээр л хэдүүлээ хим хэмжээтэй, эрх зүйтэй, хуультай, авилгалгүй энгийн хөгжсөн бусад улстай адилхан бол. А ингэснээрээ дундаж давхаргах өснө амьдралын чанар эрс нэмэгдэн шинэ 30 жил илүү ихтгэл найдвартай болно. Монгол улс өөрөө олон улсад одоо бүс нутгад тэргүүлэх юм эдийн засгийн өсөлттэй эдийн засгийн өсөлт нь
хүртээмжтэй. Байгалийн байдлагатай байлаа гэдэг яг үнэхээр одоо хуваарлт нь шок болчиход байна шүү дээ. Олон нийттэй гэж би олон дахин яриад байгаа нь. Ерхээсээ олон нийттэйгээ байхад асуудлуудыг шийдэж чадах юм байлаа гэдэг итгэл үнэмшил би авсан. За ярилла хоёулаа ярилцлагын туршид авилга, за түнтэй тэмцэх аргууд, нүүрсний хөшлөлгөө, хөшлийн банкны хулгай тийм үү. Ер нь тэгээд улс төрдийн 30 жил бүхшаад нийгмийг буруу залаад байгаа энэ тогтолцооны гажуудал түүнээс гарах гарц гэд маш олон зүйлээр ярилаа л та. Бидний урилгыг хүлээж аваад студид ирж тухтай дэлгэрэнгүй ярилцлага өгсөн Монгол Улсын ерхий сайд танд баярлалаа. Сар шинний баяр төгссөн байна. Монгол хүн амны бэлгээрээ хэдүүлээ бас 30 жилийн шийдэгүү асуудлыг дараагийн 3-4 жилд амжуулах боломж юу вэ гэдэг дээр ерхий сайдын болон түүний багийн шийдлүүд асуудлуудыг сонслоо. Манай ярилцлага Монголын үндэсний олон нийтийн телевизээс гадна Монголын үндэсний радиогоор давхар явж байгаа. Ингээд үзэгч та бүхэнд баярлалаа. Анхаарлаа хандуулсанд. За та бүхэн сар шиндээ сайхан баярлалаа. Бидний ярилцлагыг анхаарсан үндэсэнд баярлалаа.